Сайн мэцхан үзэгчдээ өнгөрч байгаа 7 хоногт Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд даваа гарагт болсон онцлох мэдээллүүдээс үзэгч та бүхэнд хүргэе. Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн аймгийн чуулган боллоо. Эрүүл аюулгүй хөтөлбөрийн төлөө урьяандар уулсан энэхүү чуулган уулзалтаас манай телевизийн Сэлэнг аймаг дахь сурвалжлагч Наран цэцгийн бэлтгэл ирүүлсэн мэдээллийг одоо хүргье. Чуулганд 17 сум 6 тосгоны хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбар зөвлөлийн дарга гишүүд аж ахуй нэгж байгууллагуудын удирдлага ажилтны төлөөлөл нийт 400 гаруй хүн оролцлоо. Өнгөрсөн 5 дугаар сард болсон үндэсний чуулганаас гарсан зөвлөмжийг хэрэгжүүлэх хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн аймгийн дэд хөтөлбөрийн биелэлтийг хангах, хууль дүрм журам стандартын хэрэгжилт болон эдгээрийг хэрэгжүүлэхэд гарч байгаа хүндрэл бэрхшээл, тулгамдж буй асуудлууд түүнээс гарах арга замыг хамтран ярилцаж шийдвэрлэх зорилгоор уг чуулганыг зохион байгууллаа. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зардалд зориулан аж ахуй нэгж байгууллага нийт төсвийнхөө 1.5%-ийг, төсөвт байгууллага 0.5%-ийг зарцуулах журамтай. Энэ журмын хэрэгжилт ямар байгаа талаар болон төсөв санхүүгийн хувьд үүсч байгаа хүндрэл түүнийг шийдвэрлэх гарц гаргалгааны талаарч тус чуулганаар хэлэлцсэн юм. Ерөнхий боловсролын сургууль хүүхдүүд цэцэрлэг зам ихтэй сургуулийн хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудлаар энэ зөвхөн нэг хичээл олгож оруулъя. Ер нь багаас нь энэ хөтөлбөрийн аюулгүй байдал гэж ойлгуулахгүй бол одоо бас болохгүй байна. Хүүхд өнөөдөр яаж бусдыг болоод өөрийгөө аюул ослоод хамгаалж явах уу гэдэг анхан шатны тусламж үйлчлэгийг ч гэсэн нэгэндээ үзүүлдэг, өөртөө үзүүлдэг ийм байх ёстоймаа гэсэн асуултыг ярьж байгаа нь бас энэ сургалтын агуулга өнөөдөр боловсролын тогтолцоо Монгол Улсын хэмжээнд боловсролын тогтолцооны сургалтын агуулгад нь оруулах асуудал зүй ёсоор тавигдж байна гэж бас нэг талаас харж байгаа. Нийт ажилтнуудын маань ихэнх нь газар тариаланд өнөөдөр ажиллаж байгаа учраас энэ газар тариалангийн техник технологи энэ хөгжсөн үед энэ техник яаж ажиллах вэ, яаж ослог гэмтлгүй ажиллах вэ гэдэг талын зааварчилгааг өгөх, мөн тэрний хүрээнд одоо загвар газар тариалангийн компанийг бий болгох, өөрөөр хаабын асуудлыг бүрэн шийдвэрсэн, бусдаа тэрийг үлгэр дуурайл болж чадахгүй хэмжээний тийм газар тариалангийн компаниудыг бий болгохыг түшиж байдлаар сургалтын төвүүдийг нээх асуудлыг бид нар бас ярьж байна. Чуулганд хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, Монголын үйлдвэрчний эвлийн холбоо, ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны төлөөлөгчд урилгаар оролцож илтгэл тавилаа. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо бие даасан хуультай, за энийг хэрэгжүүлэх одоо үндэсний хөтөлбөртэй, за үндэсний хөтөлбөрөө одоо хэрэгжүүлэх бас бүтэц тогтолцоо болоод ингээд бий болсон байдаг. За жишээлхэд бол Сэлэнг аймаг бол дэд хөтөлбөртэй байдаг. Одоо аймгийнхаа хэмжээнд хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр ямар үйл ажиллагаа, ямар бодлого баримталж байгаа гэдэг талаараа үйл ажиллагаагаа төлөвлөсөн энэ хөтөлбөртэй байдаг. Энэ хөтөлбөрөө хэрэгжүүлэх одоо салбар зөвлөлттэй байдаг. За мөн сумдуудад бол бас салбар зөвлөлүүд ингээд үйл ажиллагаагаа уялдуулж ажиллаж байгаамаа. За бас өнөөдөр энэ өнөөдрийн арга хэмжээний нэг онцлог нь бол хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн энэ асуудалд үйлдвэрчний эвлэл, ажилтны төлөөлөл буюу одоо үйлдвэрчний эвлэл, за ажил олгогчдын одоо төлөөлөл буюу бизнес аж ахуйн нэгжийн одоо байгууллагууд, за төрийн байгууллагууд ингээд гурван одоо талаас энэ асуудал дээр одоо хамтарч сууж ярилцаж шийдлийг одоо бас хайж байгаагаар их онцлог байгаа. Тэгээд энэ арга хэмжээг өнөөдрийн арга хэмжээг хийснээрээ Сэлэнг аймгийн одоо хэмжээнд үйлдвэрлэлийн ослоос урьдчилсан сэргийлэх, за үйлдвэрлэлийн ослыг бууруулах, мэргэжлээс шалтгаалсан өвчнөөс одоо урьдчилсан сэргийлэх ажлууд дээр бас тодорхой ахиц дэвшил харна гэж ингэж харж байна. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг зөвхөн ажилтан албан хаагч төдийгүй энгийн иргэд тэрж битгий хэл суралцагчдад хамаатай асуудал байдаг. За энэ ч утгаараа уг асуудал бүх шатны эцэг дарга нар төрийн болон хувийн хвшлийн аж ахуй нэгж байгууллагуудын анхаарлын төвд байх ёстой гэдэг дээр чуулганд оролцогчид санал нэгдсэн юм а. Сүхбаатар аймгийн Баруун урт сумын дулааны станцын үнс зайлуулах системийг ашиглалтанд оруулсан байна. За дулааны станц ашиглалтанд орсон 2013 оноос хойш станцаас ялгарх үнсийг задгаа талбайгаас гар аргаар ашиж зөөвөрлөдөг байжээ. Баруун урт сумын дулааны станцыг 2013 онд КОИК олон улсын байгууллагын $7 сая хөрөнгө оруулалтаар барьсан юм. Үүнээс хойш эдлэгээний явцад зарим тоног төхөөрөмж илэгдэл орсонтой холбоотойгоор санхүүжүүлэгч байгууллагаас дахин судалгаа хийж төслийн дараах дэмжлэг хөтөлбөрийн хүрээнд энэхүү ажлыг гүйцэтгэсэн байна. Үнс зайлуулах системийг суурилуулах ажил 1 жилийн хугацаанд үргэлжилж дууссан тул төслийг хэрэгжүүлэгч байгууллагын төлөөллүүд гүйцэтгэлийн ажилдаа танилцаж хүлээлгэн өгсөн юм. Ер нь энэ үнс зайлуулах энэ төсөл бол их чухал төсөл манай аймгийн хувьд. Та бүхэд маань мэдж байгаа дулааны станцаас гарсан энэ шатсан үнс маань
нунтаг үнс нь ялангуяа одоо аймаг руу хийсдэг, салхин дээдлээ болохоор иргэдэд их нөлөөлдөг, тэгээд байгаль орчин нөлөөлдөг, амьсгалын зам нөлөөлдөг. Энэ асуудлыг бид нар өнгөрсөн жил судалаад 10 сараас энэ жилийн 10 сар болоод 1 жилийн хугацаанд дэвшлийг хэрэгжүүл сая дуусч байгаа. Дулааны станц нь аймгийн төвийн салхин дээд талд байрладаг учраас станцаас гарсан нунтаг үнс салхинд хийсч байгаль орчинд бүр цаашлаад иргэдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг байсан юм. Тиймээс байгаль орчин болоод иргэдийн эрүүл ах уй тав тухтай орчинд амьдрах цаашлаад ажилчдын ажиллах аюулгүй таатай орчин бүрдүүлэхэд оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт гэдгийг онцолж байна. Дулааны станцаас өдөртөө 20-25 тонн үнс ялгардаг байна. Энэ төхөөрөмж нь бол ерөөдөө бол одоо Дулааны станцаас ялгарч байгаа үнс шлакийг битүүгээр ямар нэгэн байдлаар байгаль орчинд хор нөлгүүгээр тээвэрлэх юм зориулт бүхий битүү систем юм байна. За энэ систем нь ажилд орсноор ерөөдөө бол Дулааны станцын хувьд бол тоноглолын насжилт уртсах, ажлын очны хувьд бол илүү аюулгүй таатай байх үүдээс ийм байдалтай. Мөн хамгийн гол чухал зүйл бол ерөөдөө энэ бол манай станц маань баруун уртдынхаа салхин дээр ерөөдөө байрлаж байгаа учраас энэ баруун уртдын иргэдийн эрүүл ахуйн талаар бол одоо ингээд энэ үнс маань салхин дээрээс хийж орж ирж байгаа шүү дээ. Энэ асуудлыг бол одоо байхгүй болгох зорилготойгоор энэ ажлыг хийсэн. Төвийн орон сууцны хороолол, оршин суугчдын тоо жилээс жилд нэмэгдэж байгаатай холбоотойгоор баруун урт Дулааны станцын ачаалал эрс нэмэгдсэн. Тиймээс эх оны 4 сараас өргөдгөлийн ажил эхлэхээр болж байна. Харин энэ өвлийн хувьд 200 дан иж бүрэн засвар хийсэн тул ямар нэг эрсдэлгүй өвлийг давна гэдгийг хэлж байгаа юм. Энэ даваа гарагт намрын адаг сарын шөнийн 8-ны бэлэг цай өдөр тохиолсон. За энэ өдөр 8 дугаар богд Жавзан дам бутагтын түмэн үлцийг ийсний 150 жилийн ой тохиолсон. Ойг тохиолдуулан анх дугаар богдоос эхлээд үе үеийн богдуудын хэрэгжилж байсан эдлэлүүдийг дэлгэн үнцүүллээ. Намрын адаг сарын шөнийн 8 буюу 8 дугаар богд Жавзан дамбын мэлмиг гисний 150 жилийн ой өнөөдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулаад үе үеийн богд нарын бол хэрэгжилж байсан эд хэрэглэлээр бол гандан тэгчлийн хийдэд үсгэлэн гарч байгаа юм. За эндээс маш сонирхолтой үзмрүүд бол багцсан байгаа үзэгч та бүхэн энд ирээд харж болно. Анх дугаар богдыг хэрэгжилж байсан гутлаас эхлээд үе үеийн богд нарын өмсчээсэн дээл, эрх, одоо бичсэн ном, зохиол, гараараа хийжсэн бурхан эдэлж хэрэглэж байсан өв соёлууд гээд маш олон зүйлийг бол энд дэлгэн тавьсан байгаа. Тэгэхээр бид яг энэ үзэсгэлэнгийн талаар мэдээлэл авахар гандан тэгчлийн хийдийн олон нийт хэвлэл мэдээлэлтэй харилцах газрын одоо мэрэгжилтэн од гарцтай ярихад бэлмсэн байна. Тэгэхээр яг өнөөдөр энд тавьсан хамгийн сонирхолтой өмнө нь хинч үзэж байгаагүй тийм зөвхөн шашны үрээндээ л мэддэг байсан тэр зүйлүүдээс тэглгүй ах өнөөдөр 8 дугаард Жавзан дам хотгтын хэс мэндэлсэн лагшин мэндэлсэн одоо ийм үлзий дэмбэрэл бэлэгдсэн өдөр тэр тех 1869 оны шороомогоо жил яг одоо намрын адаг сарын шөнийн 8-ны өдөр лагшин мэндэлсэн гэж одоо түүхэн тэмдэглэн үлдсэн байдаг. Энэ их түүхэн хүний одоо 150 жилийг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар одоо олон байгууллагууд хүлээн тэмдэглэж байгаа. Өнөө жил бол бүтэн жилийн хугацаанд одоо 8 дугаарынхан эрдэм үлсийг дурссан түүхийн тодорхойлгосон ийм одоо сайхан үйл явдал болж өнгөрч байна. Тэгээд энд гарсан байгаа үзэсгэлэн бол өмнө одоо дэлгэгдэж байгаагүй ийм одоо нандин үзэсгэлэнгүүд байгаа. Энд бол 8 дугаар Жавзан дам хотгтын өөрийн одоо анх одоо эрдэмт багшаас захис хамгаар залаад ингээд одоо номын хувцастаа заларч байгаа 14 настай эдэр залуу 8 дугаар Жавзан дам хотгтын одоо өмнө бас их дэлгэгдэж байгаагүй энэ дүрийг залсан байна. За энд бол 8 дугаар Жавзан дам хотгт 6 сүүдэртэй одоо сойрхож исэн одоо ийм одоо гутал оймс байна. За мөн одоо 8 дугаар Жавзан дам хотгтыг Монгол оронд ширээн залснаас хойш асааж исэн одоо энэ очирт титэмт одоо ийм малгай байгаа. Энэ бол одоо бас маань ингээд гандан тэгчлийн хийдийн хосгоо нандин өвийн архивд хадгалагдж идэг. 8 дугаарын өөрийн одоо бас баг залуудаа одоо барьж хэрглэж исэн эрх хувцас өмсгөл тэргүүтэн одоо энд одоо залгагдсан байгаа. Ингээд ийшээ бол 8 дугаар Жавзан дам хотгтын их тагн болсон одоо цагаан дээрх Дондог дулам хатны одоо өөрийн хувцас өмсгөл за мөн одоо хурал номын хэрэгсэл байна. Одоо энэ бол хатан лүүжин тавьдаг хүн байсан гэсэн. Энэ одоо лүүжин тэгэл бах уу яг одоо Дондог дулам хатны өөрийн сойрхож исэн одоо энэ их эрдний дамар байна. За энэ дамар бол одоо бас энэ ноён хотгтын дамжлага ялангуяа одоо тэр Бенсаны жижигэн одоо их дамжлагыг их авшгийг одоо хүртсэн бүтээл бясалгалыг хийсэн ийм одоо эрдэмтэй
ийм одоо хатан дагна байлээ өөрөө хэрэгжилж ирсэн зүйл байна. Үзүүлэх юм бол. За энэ бол одоо гандан дэгчлийн хийдийн хосгүй нандин өвд одоо хадгалагдчихэдэг ийм судар байгаа. Тэгээ 8000-д хийж алдаршсан одоо энэ судар бол бас мөн одоо гандан дэгчлийн хийдийн хосгүй нандин өв. Тэгээ 8 дугаар жазан дам хотогт за мөн одоо их тагин тэргүүтний одоо соёрхож исэн ийм одоо бас нандин өв. Яг ийм байдлаар 8 дугаар богж авсан дам болоод анх дугаар богдуудын хэрглэж байсан үе үеийн богд нарын хэрглэж байсан маш олон эд үлгийн зүйлсийг бол энэ үзэсгэлэнд ирснээр үзэх боломжтой мөн монголчуудын тэр бүр мэддэггүй фото болоод одоо уран зургуудыг бас энд яг богд нартай холбоотой уран зургуудыг энд дийлгсэн байгаа. Тиймээс үзэгч та бүхэн өнөөдөр шинийн 8-ны бэлэг цай өдөр гандан дэгчлийн хийдээр ороод үзэсгэлэн үзээд эрдэм шинжилгээний хурал зугаад мөн бас яг сайхан хурал даган баясахын боломжтой байгаа гэдгийг гандангийнхаа хэлж байгаамаа. За мөн энэ өдөр Гачууртаас Налаах Чойрын чиглэлийн 20.9 км-ийн автозамын бүтээн байгуулалтын зорчих хэсгийг нээсэн нээлтийн үйл ажиллагаанаас манай сурвалжлагч Инх сайхан дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Үзэгчдээ өдрийн мэндийг хүргэе. Бид Баянзүрхийн гүүр орчмоос холбогдож мэдээлэл хүргэж байгаа. За Гачууртаас Налаах Чойрын чиглэлийн 20.9 км замын зорчих хэсэг ийхүү өнөөдөр нээгдэж хөдөлгөөн бол эхэллээ. За тэгэхээр энэ замын хувьд бол 1959 онд анх ашиглалтанд орж ирсэн. Анх ашиглалтанд ороход зорчих хэсгийн урт бол 7 м өргөнтэй байсан бол 60 жил гар хөрж засар шинжил хийгээгүй энэ одоо замыг ийхүү өргөтгөж дөрвөн игнэтэй 18 м хэсгийн өргөнтэй зорчих хэсгийгтэй болгон шинжилж байна. За энэ замын ажил бол ажлыг эхлүүлэх даалгавар 2019 оны 1 сард зам тээврийн сайдад ерөнхий сайдаас хүргэгдсэн байгаа. За ажлыг богино хугацаанд зохион байгуулж хийсэн. За яг өнөөдрийн байдлаар бол засвар шинжилгээний ажил 100% дуусаагүй 80 гаруй хувьтай одоо ийхүү зорчих хэсгийг нээж байна. За 2020 оны 7 дугаар сар гэхэд бол гэрэлтүүлэг, явган зам, дугуйн зам гэд бүх одоо ажлыг дуусгаж 100% одоо бүрэн хүлээлгэж өгнө гэсэн юм төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа гэдгийг бол хэлж байгаа юм аа. Элчин сайд бүгдийн хятад тусаас Монгол улсын онцлог элчин сайд Сэг хаймын сайдаа ихэн нөхдөө энэ төрөлтэй ирсэн ихэн мөндөд очиж төлөөлөгчдөө энэ сайхан замыг барьж байгуулсан Монгол явдлын замчид энэ замыг барьсан компани хамт олон та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэн дэвшүүлье. Нийслэлчүүдийн хувьд энэ 2019 он Улаанбаатарын хөшгөтийн хүндийн олон улсын сонгосны буудлын Бодны байгуулсан дуусгасан сайхан жил байлаа. Яарамдын шинэ гүрийг одоо барьж байгууллаа. Энэ хуучин гүрийн их таслын шинжилгээ ажлыг хийж дуусгаж ажиллаханд орууллаа. Тууд удын дээгүүр Баянзүрхийн болон Цонцгомлын төмөрөвтан гүрийг бас барьж ашиглалтанд оруулсан ийм олон бүтээн байгуулалтыг хийсэн сайхан жил байлаа гэдгийг бас манай ард иргэд бүгдээрээ мэдж байгаа. Монгол улсын засгийн газар энэхүү бүтээн байгуулалтыг бас үргэлжлүүлэн энэ Гачууртын улсуураас Налаах Чойрын уулзуур хүртэл 20.9 км автозамыг шинээр барих энэ ажлыг одоо эхлүүлсэн. Энэ ажил маань өнөөдөр одоо үргэ сайн гүйцэтгээд ашиглалтанд орж байгаа чин сэтгэлээсээ баяртай байна. 19 оны 1 сард энэ холбогд халуун тушаалтнуудад үүрэг даалгавар өгч энэ замыг Налаахын замыг одоо шинжлэх зайлшгүй шаардлагатай байна гэж үүрэг өгсөн. Үүний дагуу холбогдох яам, Улаанбаатар хотын автозамын газар, нийслэлийн удирдлагууд, зам тээврийн яамны удирдлагууд одоо ажиллаа сайн хийж 20 оны 7 дугаар сар ихэд энэ зам бүрэн утгаараа ашиглалтанд орно. Мэдээж одоо том бүтээн байгуулалтын ажил бол тодорхой хэмжээний цаг хугацаа шаардлагатай байдгийг бас та өдөр бүгдээрээ сайн мэдж байгаа. Өдөр бэлэг цай өдөр Налаах Чойрын уулзуураас Улаастай уулзуур хүртэл 20.9 км автозамаа хөдөлгөөнийг өнөөдөр нээж байна. Энэ замыг одоо 6 сар 15 хоногийн хугацаанд одоо эхний байдлаар хөдөлгөөнийг нээж байна. Бүрэн гэрэлтүүлэхтэй, голын хамгаалтын тусгаарлах хайс ашиглагтай. Хоёр талаараа ирэх жил бол явган зам, дугуйн зам хийгдэнэ. За тоноглолын ажлууд хийгдэнэ. Энэ жилийн үед бол ямар ч үсэн автозамынхаа хөдөлгөөнийг нээж байгаагаар онцлогтой байгаа. За юун дээр бол одоо манайх 39 бороо усны түнэлэг хийсэн байгаа. За мөн одоо Баянзүрхийн маань гүүр одоо хамт ашиглалтанд орж байна, хөдөлгөөнөө нээж байна. За энэ дээр бол одоо гол анхаарах зүйл иргэд маань маш болгоомжтой хурдаа тохируулж явах хэрэгтэй байгаа. Тэр иргэжил бол одоо давхар одоо өнгө хүчлэлтийн ажлууд хийгдэн, тоноглол хайс ашиглалтны ажлууд хийгдэн. Бусад одоо хамгаалтын одоо тоноглолууд хийгдэх учраас энэс өмнө л одоо зочиж байгаа иргэн бол маш болгоомжтой дөрмөө барьж
хөдөлгөөнд одоо хурдаа сааж дүрмийн дагуу оролцох ёстой шүү. Энийг иргэд маань бас байнга анхаарч хөдөлгөөнд оролцоороо. Тэгээд өнөөдөр л авцамаа нээж байна. 4 урсгалтай ийм авцамыг нээж байна. Замын хөдөлгөөн нэгтгэх. Гүйцэтгэл ер нь 80% гэж тооцож болно. Ирэх жил бол өнгө хүчлэлт явна. Явган зам, дугуун зам хажуугаар нь явна. Хамгаалтын тууцан хайс ашиглах явах юм. Тэр нь бол эрх хавар хийгдэх ажлууд. За зам бол болцооны даацын зам байгаа. Одоо 100 тонны автомашин явахд бол болцоотой ийм зам байгаа. Тэстэй дэрэг энэ зам маань бол одоо Улаанбаатар хотын Тарамзит тээврийг одоо хойд хөршөөс маань урд хөршөөс маань хойд хөрш рүү одоо явах Тарамзит замын маань ихсэх шүү дээ. Тэгэхээр бол энэ дээр замын даац аюулгүй байдлыг бүрэн хангасан зам бол бүрэн дууссан үед бол яг ийм аюулгүй ийм зам болноо. За баярлалаа. За тэгэхээр 80 биш, 70 биш, 60 биш, 50 км одоо километрийн хурдтайгаар энэ замаар зорчих ёстой гэдэг бол өнөөдөр яг нээлтэн дээр аль бие усаар хэлж байна. Жолооч нартаа бас хэвлэл мэдээллийнхнийг дамжуулж өгөхийг хүссэн. Учир юу вэ гэхээр энэ замын хувьд бол тийм өндөр зам. За одоогийн байдлаар буюу 100% гүйцэтгэж дуусаагүй байгаа учраас хоёр талын хашгуудыг бүрэн гүйцэд хийж дуусаагүй. Тийм учраас илүү их хурдтай явах юм бол хурдны замтай одоо андуурч гэдэг юм уу шин зам дээр хурд их хэтрүүлэх юм бол бас аваар осол гарах эрсдэл өндөр гэдгийг хэлж байгаа. Тиймээс энэ зам дээгүүрээ 50 км-ийн одоо хурдтайгаар зорчоорой гэдгийг бол бас эргээд жолооч нартаа сануулж байсан юм аа. Сайжруулсан шахмал түлшнээс болж иргэд угаарсан асуудал гарсан. Энэ асуудалтай холбогдуулаад сайжруулсан шахмал түлшийг олон улсын лабораториуд руу илгээж шинжилгээнд оруулсан. За шинжилгээний хариутай холбоотойгоор бид нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын дарга Эрдэнэ чулууныг эзэслэлийн хангард ордонд урьж ярилцлага өрнүүлсэн. Энэхүү ярилцлагыг одоо хүлээн авч үзнэ үү. Баатрин талбай хангард ордон Монголын мэдээ сувгийн ярилцлагын төв зэг. Үйл явдлын халуун зэг. Яг эзнээс нь хамгийн чухал ярилцлага энд өрнөж. Учир шалтгаан бодит байдлыг нэмэлт тачиргүй бид танд хүргэнэ. 7 хоногийн даваагаас баасан гаригуудад 11-ээс 14 цагийн хооронд тухайн өдрийн үйл явдлын гол баатартай бид хангард студид ярилцах болно. Шинжлэх ухаан, төв, Монгол хүний аюулгүй байдал, сошиал ертөнцийн сонин сайхан зөвлөгөө мэдээлэлч энэ студиэс мэрэгжсэн багийнхны тайлбартайгаар танд хүрнэ. Баатрин талбай хангард ордон Монгол улсын нийслэл, Монгол орны төв зэг. Сайжруулсан шахмал түлшнээс шалтгаалж иргэд угаарсан асуудал олон нийтийн анхаарлын төвд байна. За үүнтэй холбогдуулан 5 толгой түлш компани сайжруулсан шахмал түлшийг дотоодын 5 гадны 3 лабораторид шинжилгээнд явуулсан. За ингээд шинжилгээний хариу ирсэн байна. Бид энэ одоо хариутай холбоотой мэдээллийг авахар студидтэй нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын дарга Эрдэнэ чулууныг урьж ирүүлэн ярилцахад бэлэн болсон байна. Сайн байна уу, өдрийн мэнд хүргэе танд. Сайн байна уу, өдрийн мэнд. За хоёлаа ярилцлагынхаа ихэнд шууд гол асуултад оръё гэж бодож байна. Яг одоо аль улсын ямар лабораториуд руу одоо сайжруулсан шахмал түлшийн дээжийг явуулсан бэ? Тэгээд хэдийн хугацааны дараа энэ одоо хариу ирсэн бэ? Тий, манай үндсэн 5 лабораторид бол нөхцөл байдал үүсэнд холбогдуулан анх өгсөн. Энтэй холбогдуулан Оросын холбооны улс, Бүгд найрамдах Солонгос ордоос Бүгд найрамдах Хятад Оросын лаборатори руу явуулсан. Лабораторийн эцсийн хариу бол өнгөрсөн 5 өдрөөс эхлээд ирээд дууссан байна. За хариу ямар гарсан бэ? Та одоо ингээд Оросын холбооны улс Солонгос Хятадд ингэж хийгдсэн олон улсын шинжилгээнүүдийн тухай хариуг нь бас тодорхой наривчилж үзэгчд мэдээлэл өгөхгүй. Ягаад тэгэхээр гадны шинжилгээнд яг ямар хариу гарсан бол гэдэг иргэдийн хувьд хамгийн их сонирхол татж байгаа, анхаарал хандуулж байгаа зүйл л дээ. За тэгэхээр Оросын холбооны улс Бүгд найрамдах Солонгос, Бүгд найрамдах Хятад улсад бол нийтдээ бол үндсэндээ бол нөхцөл байдал үүсэнтэй холбогдуулан дотоодын 5 лаборатори, гадны 3 лабораторид бол нийтдээ бид нэр шахмал түлшний 58, барьцлуулагчийн 4, технологийн усны 2, мөн одоо тортог бууруулагч хальсан технологийн 1 гэдэг нийтдээ бол 66 дээж өгсөн. За энэ 66 дээжээр бид одоо ямар элементүүдийг шинжилсэн гэхээр химийн одоо элементүүд, мөн техникийн шинжилгээ, хаягдл утааны найрлага, чөлөөт хөөлтийн зэрэг гэдгийг үзүүлсэн байна. За гадны орнуудын хувьд бол одоо ямар одоо нэмэлт үзүүлэлтүүдийг үзсэн бэ гэдэг асуудал бол аюул чухал байгаа. Тэгэхээр Солонгос, Хятад улсад бол одоо энэ чөлөөт хөөлтийн одоо зэргийг л үзүүлсэн. Чөлөөт хөөлтийн зэрэг гэж өөрөөр юу хэлж байгаа гэхээр өөрөөр хэлбэл нүүрсний коксч үзүүлэлтийг хэлж байгаа. Нүүрсний коксч үзүүлэлтийн хэмжээ бол 1-9 хүртэл байдаг. Энэ шинжилгээний хариуны хувьд бол одоо Оросын холбооны улс, Бүгд найрамдах Солонгос улсын хариуны хувьд чөлөөт хөөлтийн зэрэг нь бол 1 байна. За 1 байна гэдэг маань угаасаа энэ коксч зэрэг маань одоо баг зэрэг эрчим хүчний нүүрс энийг одоо авахд хэрэглэж болно гэсэн ийм үзүүлэлт бол гарсан байгаа. За Бүгд найрамдах Хятад ард улсад бол одоо бид нар ахын зуух оны техник шаардлага, ахын зууханд одоо энэ нүүрс түлхэд
одоо агаарт идэж байгаа хийний асуудлуудыг бол хэмжүүлсэн. Гэтэл одоо ахын зуухны техникийн шаардлагыг бол хангасан гэж бас үзүүлэлт ирсэн. Энэ юмнээс одоо 52/16/2016 стандартын одоо бохирдуулах бодисны зөвшөөрөгчд дэд хэмжээнээс бол харьцуулахад стандартын шаардлага бол хангаж гэж орсон байгаа. Өөрөлдвөл нөгөө түлшээ түлээд түлсээс гарч байгаа агаарт идэж байгаа хийг бол хэмжсэн гэсэн үг. За манай Монголын дээр бол жишээлбэл энэ стандарт маань одоо байх ёстой хэмжээ нь бол 700 байдаг. Манай Монголын лаборатори тэмцэхэд бол энэ 388.3% гарч ирсэн бол Хятадын лабораторид бол 453.1-тэй энэ байх ёстой хэмжээнд бол байна. Үзүүлэлтээс тоогоор гарсан гэсэн үг. Мөн одоо хүчил төрөгч, нүүрс төрөгч азотын хэмжилтүүдийг бол хэлгсэн. Энд бол байх ёстой хэмжээнүүдээс жишээлбэл 1200 байхаас бол 775 гэдээ гарсан байгаа. За Хятадын лабораторид бол нэмэлтээр үзүүлсэн зүйл бол энэ ахын зуухан туршилт хийж агаарт идэж байгаа одоо хийг одоо шинжилүүлсэн явдал бас нэмэлт үзүүлэлт болж байгаа. За ер нь бол химийн элементүүдийг бол нийтдээ 3 орны хувьд бол манай Монголд бол 9 үзүүлэлтээр үзсэн. Солонгос, Орос хоёрт бол 11 үзүүлэлтээр, Хятадд бол 13 үзүүлэлтээр үзсэн. За энэ үзүүлэлтүүдийн хувьд стандартын одоо шаардлагад хангаж байна гэсэн юм үзүүлэлтүүдтэй гарсан байгаа. Ер нь яг эцэстэн дүгнж хэлэхэд бол химийн найрлагын шинжилгээний дүнгээр болохоор эрдэс чулуулгын бүрдүүлэгч үндсэн одоо эслүүд илэрсэн гэж тодорхойлогдсон байгаа. За энэ одоо юу хэлж байгаа нэхээр сайжруулсан шахмал түлшний одоо хийсэн шинжилгээр хүний эрүүл мэндэд одоо байгаль орчинд одоо сөргөөр нөлөөлөх одоо химийн элемент одоо эрдэс илэрсэнгүй. Энэ маань одоо ахуй хэрэглээнд хэрэглэхэд одоо бүрэн боломжтой байна гэсэн ийм одоо албан ёсны хариунууд ирсэн байна. Одоо нийтдээ 66 одоо зүйлээр шинжилгээнд орсон гэсэн үг үү те? Тий, өөрөөр хэлбэл шахмал түлшний 58 дээр шахмал түлшгээр чинь бид нар нөгөө шахмал түлшээ яаж авсан гэхээр 1 2 5 толгой түлшний 1 2 дугаар үйлдвэр дээрээс шахмал яг боловсруулаад авсан шахмал түлшийг авж байгаа. Мөн одоо өнгөрсөн одоо 4 5 сард үйлдвэрсэн түлшүүдийг агуулгах дээрээс авсан. Мөн одоо хохирогчийн ар гэртийг түлжээсэн одоо түлшнүүдийн дээжийг бол авсан. Тэгэхээр үйлдвэр нөгөө шахмал түлшээ бол авах одоо хэлбэр нь хэд хэдэн газраас авчиж байгаа, агуулгаас нь авчиж байна, үйлдвэр дээрээс авчиж байна. Өөрөлдвөл бас айл өрхөө яг түлж байгаа түлшнээс нь авсан ийм асуудлууд байгаа. За барьцалдуулагчийн хувьд бол 5 толгой үйлдвэрч өөрөө 2 үйлдвэртэй, 1 2 дугаар үйлдвэр. За энэ барьцалдуулагч гэдэг асуудлыг бол нэлээдгүй сонирхож байгаа. Тэгэхээр барьцалдуулагч гэдэг нь өөрөлдвөл нөгөө кокс чинь угаагтаад ороод ирсэн нүүрсээ чинь барьцалдуулаад 5 толгой түлш чинь боловсруулагдаж энэ сайжруулсан шахмал түлшийг үйлдвэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр барьцалдуулагчийн хувьд бид нар бол мөн одоо 2 үйлдвэр дээрээс нь авсан. Энийг гадны орнуудад бас шинжилүүлсэн, дотоод бол шинжилсэн. Тэгэхээр энэ шинжилгээний дунд нь барьцалдуулагч гэдэг бодис маань өөр юм бэ гэхээр энэ маань ерөөсөө цардуул бөгөөд байгалийн эрдэс байна гэсэн ямар нэгэн одоо химийн одоо элемент одоо хүний биед хортой сөрөг нөлөөлөх химийн элемент бол байхгүй байгалийн эрдэс байна гэсэн ийм дүнтэй гарсан байна. За Монгол улсын хэмжээнд бол 5 лабораторийн шинжилгээнд оруулсан. Манай Монгол улсын ер нь лабораторийн хүчин чадал, техник технологийн хувьд ер нь аль түвшинд явж идэг юм бэ? Тэгээ манай Монгол улсын 5 лаборатори шинжилгээ хийлгэсэн байгаа. Нэгдүгürt бол гайлын төв лаборатори, хоёрт нь ашигт малгуулын газрын лаборатори, гуравт нь бол гайлын төв лаборатори, хим технологийн үргэлэн, манай улсад нийслэлийн мэргэжлийн алтын лаборатори гэдэг 5 лаборатори шинжилгээ гэсэн. За 5 лабораторийн 2 нь бол олон улс итгэмжлэгдсэн лаборатори шүү дээ. Өөрөлдвөл геологийн төв лаборатори, ашигт малгуулын газрын засгийн лаборатори олон улс итгэмжлэгдсэн. Нөгөө 3 лаборатори нь болохоор стандарт хэмжилсэн газраас итгэмжлэг авсан ийм лабораториуд. За лабораторийн хүчин чадлын хувьд бол одоо жишээлбэл яг Хятадд одоо шинжилсэн, Солонгос шинжилсэн, Оросын албаны улсад шинжилсэн шинжилгээний дүнтэй бол манай одоо 3 лаборатори, 5 лабораторийг харьцуулахад харьцааны хувьд стандартын хувьд бол нэг төвшөнд одоо гарсан байгаа. Тэгэхээр манай лабораториудын хүчин чадал бол бас олон улсын жижигт одоо хүрсэн байна гэж бас хэлж болохоор. За сайжруулсан шахмал түвшнээс болоод бас олон зуун хүн уг артад эрүүл мэндээр хохирчлоо. Хүмүүсийн хувьд ард иргэдийн хувьд ямар бас яриануд яригдж байна вэ гэхээр сайжруулсан шахмал түлшийг ямар нэгэн байдлаар өмнө туршилтанд оруулаагүй, шинжилгээнд оруулаагүй, ард иргэдийн хувьд ямар эрсдэл гарах тэр тооцооллыг явуулаагүй учраас одоо бид нэр ийм асуудалд орчлоо гэдэг ийм зүйл яригадаад байгаа. Танай байгууллагаас энэ 5 толгой түлш компани тэр одоо үйлдвэрийн байранд өмнө энэ сайжруулсан шахмал түлш иргэдийн гарт очихоос өмнө шинжилгээ ер нь хийгдсэн болов. Тэгээ энэ үйлдвэр байгуулагдсан цагаас эхлээд 2018 оны 10 сард 2019 оны 1-9 сар гээд нийтдээ энэ хугацаанд бид нар 41 дээж авч ирсэн. Өөрөлдөө сар бүр л одоо гарч байгаа боловсруулсан бүтээгдэхүүн түүнээс тэр үйлдвэрт хэрэглэж байгаа үндсэн бүтээгдэхүүн мэдлэн буюу барьцалдуулагчаас нь дээж авч ирсэн. За дээжийн хувьд бол яг одоо энэ сая гарч байгаа тэр 5 үйлдвэрээс 3 хооронд шинжилүүлсэн дээжтэй бол нийцж явж байгаа. Тэгэхээр энэ аливаа шинэ төсөл, шинэ технологи одоо хэрэгжилж байгаа энэ үед бол манай хэрэглэгчд маань энэ 62 дахь тогтоолч өөрөө гараад одоо жил гарсан болчиход байна шүү дээ. Бараг жил 6 сар болсон. Гэтэл тогтоол бол өнгөрсөн оны 5 сарын 15-наас хэрэгжсэн. Тэрний өмнө бүтэн жил бид нар ерөөсөө энэ стандартын тогтоолын хэрэгжилтэй холбогдуулан сурчлагын ажил бол явагдаж ирсэн. Манайх хамгийн гол нь ямиг цагтан тулгаж хийдэг. Тэгэхээр одоо бол бид одоо ингээд шинжилгээний хариунууд 5
дотоодын 5 лаборатори, гадны одоо 3 лабораторид ингээд нэгэн шинжилгээний хариу гараад ирсэн шинжилгээ ухааны үндэстэй энэ одоо бодит үндэ бол бас манай хүмүүс бол эргэлзээгүй төлшөнд бол асуудал байхгүй нэ гэдэг нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Хоёрт бид нар энэ шинэ төсөл хэрэгжиж байгаа энэ тохиолдолд бол ахуй эргэлтийн стандартыг аягүй сайн анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл үйлчлэлийн бэлтгэлдээ одоо анхаарч одоо 100 хяндагаа хөөлөх мөн 100-нд одоо энэ одоо 5 төлшин гаргаж ирсэн сайжруулсан төлшийг төлөх стандартаа бас анзаарах. Мөн одоо 100 одоо фишингийнхаа одоос нэг бүрэн бүтэн байдлыг хангаж ажиллах асуудал бол манай иргэдийн маань өөрсдийн бас одоо хүчин зүйл байдаг. Мэдээж агаар бохирдуулагч их усурд боруулахад бол одоо иргэдийн өөрсдийн оролцоо, төрийн байгууллагын хамтын ажиллагаа бас заашгүй чухал байгаа. Тэгэхээр иргэд маань одоо энэ шинэ технологид одоо суралцаж бас ахуй хэрэглээнийхээ стандартад анхаарч ажилласаа гэдгийг л одоо хүсэж байна да. Сайжруулсан шахмал түлш хэрэглэхэд эрсдэл үүсч болох үз тийм нөхцөл байдалтай айл өрх ер нь нийс Улаанбаатар хотын хэмжээнд хэрэг байгаа юм бол энэ одоо гарсан асуудалтай холбогдуулаад танай байгууллагаас бас ямар хяналт шалгалтуудыг яг зөв ард иргэдэд зориулж одоо өрхтөн гэртэн очиж шалгалт хяналтуудыг хийсэн бай. Тэгээ сая үүс нөхцөл байдалтай холбогдуулан ундржуулсан байдал зарласан байгаа. Нийслэлээр бол одоо мэргэжлийн халд, цагдаагийн байгууллага, онцгой байдлын газар, нийслэлийн эрүүл мэндийн газар гэсэн дөрвөн одоо төрийн байгууллагын хамтарсан одоо өндөржүүлсэн байдалд штаб ажиллаж байгаа. Энтэй холбогдвол манай дүүргийн бүх одоо тамгын газар дээр өндөржүүлсэн байдалтай штаб ажиллаж байгаа. За штабын хувьд бол одоо хордлогод одоо өртсөн угаарын одоо дуудлагаар бол газар дээр нь бол мэргэжлийн бүх байгууллагад хамтарч очиж байгаа. Эрүүл мэндийн байгууллагын хүмүүс маань угаардсан иргэдэд одоо зөвлөм зөвлөгөө өгөх, эмнэлэгт одоо хүргэх асуудлуудыг хариуцж байна. За онцгой байдлын газар маань тухайн одоо айл өрхийн 100-ны стандарт одоо хяналтаа тавьж яг ямар 100-нд хэрэглээ нь одоо ямар төвшөнд одоо хэрэглээгээ одоо хэрэгжилжсэн талаар онцгой байдлын газар маань бас 100-нд нь хяналт тавьж явчихж байна. Цагдаагийн байгууллага маань одоо дамжиж өгсөн дуудлага маань хэр зэрэг бодиттой үнэлгээтэй дуудлага байна гэдэг талыг бас үзэн явж байна. Манай байгууллагын хувьд бол ерөнхийдөө энэ тавлахаа түлшний стандартын хэрэглээ хэр зэрэг хэмжээнд хэрэглэгдэж байна. Өөрөөр хэлбэл одоо жишээлбэл хуучин одоо бид нар хил зайсаар 8%-аар дүүр нүүрс хийдэгсэн бол энэ тавлахаа түлшний жилчлэг нь өөрөө 4200-аас дээш бүр 6000 гарцсан явж байгаа учраас ижлэг өндөртэй нүүрсийг бол 3 кг, 3.5 кг-аас илүүгээр хийх хэрэгтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл хэрэглээний стандарт гэдэг юм дээр аягүй чухал байгаа. Сая ирсэн ингээд нийтдээ бас сар гарны дуудлага дээр нэг нийт бас 50-60 гаруй айл дээр очиж бид нар дүн шинжилгээ хийж хамталт хийж ажиллалаа. Тэгээ энэ ажиллагааны хүрээнд юу харж байгаа тэгэхээр ер нь бол ерөөсөө энэ ахуйн хэрэглээний стандарт гэдэг юм бол манай хэрэглэгчид илүү анхаарч ажиллах хэрэгтэй юм байна. Нэгдүгээр яндангаа хөөлөх асуудал, хоёрт бол нөгөө 100хан фишингийнхаа одоо тэр аюулгүй байдал, бүрэн бүтэн байдлыг тийм ээ. Өөрөөр хэлбэл одоо нөгөө ханан фишиндээ 100 холбохдоо дунд нь завсар гарсан тэрийг шавардаг орхисон байдаг ч юм уу. Дээрээс нь одоо 100-ны бүрэн бүтэн байдал, дээрээс нь хэрэглээний стандарт, өөрөөр хэлбэл тэр нөгөө айл алхаар бага хэмжээний одоо хийж төлөх хэрэгтэй. Тэгээ төлөх одоо гал төлөх стандартаа бол одоо хэрэгжүүлэх тал дээр илүү анхаарах хэрэгтэй юм болов уу гэдгийг илүү их анзаарсан. Гадны 3 улсын лабораторийг ер нь хэрхэн яаж сонгож авсан бэ? Тэгээ ерөнхийдөө бол бид нар нэг 4 орны лаборатори сонгосон. Оросын албаны улс, Хятад, Солонгос. Яагаад одоо Хятад, Солонгосыг сонгосон гэхээр сүүлийн үед бол дэлхийд дахинд бол ерөөсөө энэ сайжруулсан төлшүүдийг чинь орон болгон хэрэгжилж байгаа. Тэгэхээр яг энэ сайжруулсан төлшний стандартыг хэрэгжүүлж ирсэн гол орн бол ерөөсөө Хятад, Орос хоёр байгаа шүү дээ. Биш Солонгос хоёр байгаа шүү дээ. Тэгэхээр Хятад, Солонгос хоёр дээр бид нар нэгдүгээр сайжруулсан төлшнийхаа үндсэн түүхийдийг явуулсан. Мэдлэн буюу одоо барьцлуулагч нь дээрээс нь бид боловсруулсан төлшөө бас явуулсан байгаа. Дээрээс нь боловсруулсан төлшөө одоо яг галгааны зарчим ахуйн хэрэглээний 100хан дээр туршилт хийж өгөөч. Галгааны явцад дээр нь одоо дэгдэж байгаа хий угаарт нь одоо ямар одоо элементүүд илэрч байгааг одоо гаргаж өгөөч гэсэн нэмэлт үзүүлэлтүүдийг болгож явуулсан. Тэгэхээр энэ орнууд маань угаасаа өөрсдөө энэ сайжруулсан төлшийг бас олон жил хэрэгжилсэн ийм стандартыг хэрэгжүүлсэн орнууд учраас энэ хоёр орныг бас сонгосон байгаа. Тэгээ Оросын албаны улсын 3-т сонгоод энэ хэрэглээний үзүүлэлтүүдийг, стандартын үзүүлэлтүүдийг бас одоо шинжилж ирсэн байгаа. Хэрэглээний горим алдагдсанаас болж угаарын хий гараад байна шүү дээ. Энэ угаарын хий яг ямар одоо хор хөнөөллийг хүний эрүүл мэндэд өгч байна? Ер нь угаарын хий гэдэг маань өөрөө ер нь бол даралтын хэмжээ шүү дээ. Тэгэхээр даралтын хэмжээ гэдэг маань юу гэж юм хэрэг өөрөөсөө бол бид нар ч угаарын хийнд бол зөвхөн одоо нүүрснээс биш газнаас идэх ч юм уу тийм ээ. Одоо машин дотрооч гэсэн бид ч гэсэн одоо байж хахад ер нь угаарын хийд өртдөг асуудлууд их байдаг. Тэгэхээр угаарын хий гэдэг маань өөрөө бол одоо зөвхөн энгийн жишээгээр татаж үзэх юм бол одоо ингээд яг үлээсэн шаар шүү дээ. Тэгээ үлээсэн шаар гэдэг маань хий өөрөө ингээд гадагшилж чадахгүй тийм ээ. Дотор агаарт ингээд гадна талын агаарын температур хагиу дулаан байгаад идэг. Дотор тал агаарын температураас дулаан байдаг. Энэ агаарын температур агаар солилцооны хэмжил аягүй бага үед бол хоёр температурын хэмжээ их ойр байгаа үед бол агаарын энэ даралтын хэмжээний нөлөөнөөс бол угаасаа угаарын хий өртдөг. Тэгэхээр яг л талаар бид нар бол энэ агаарын солилцол дээш ерөнхийдөө одоо хэрэглээнийхээ стандартыг
бас нэлээд сайн баримталж ажиллах ийм шаардлага байна. За одоо нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас сайжруулсан шахмал түвшин зөв хэрэглээтэй холбоотойгоор ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Одоо хүмүүс бол нөгөө хэрэглээнийхээ горимыг алдсан тохиолдолд эрсдэл үүсэх гээд байна шүү дээ. Тэгэхээр энэнийг сахин хамгаалахын тулд хүмүүсийг зөв одоо дадалд сургахын тулд хэсэг хугацаанд бид бас нэлээд анхаарал хандуулах шаардлага тулгарч байна л да. Тэгээ нийслэлийн хэмжээнд ч одоо нийт 196 мянган айл өрх бол яг одоо энэ сайжруулсан түвшийг төлж байгаа. Тэгэхээр энэ айл өрхөд бол манай нийслэлийн засаг дарганы хамгийн газраас зохион байгуулад онцгой нөхцөл байдлын үйл 3-4 мянган албан агч айл өрх бүрээр явж одоо сурчлагын ажлыг гар дээр нь хүргэж ажилласан байгаа шүү дээ. Одоо нэгдүгээр боловсруулсан материалууд, гарын авлага материалуудыг өгсөн, гар дээр нь бас зөвлөмж мэдээлэл хүргэж одоо хамтарч ажилласан байгаа. Тэгэхээр хамгийн газраас явуулж байгаа нийслэлийн хадад бүх төрлийн албан агч нар айл өрхөд бас хурж очиж ажилласан. Тэгэхээр одоо энэ одоо юуг бол манай иргэд бас маш одоо ухамсартайгаар хүлээж авч өөрийнхөө одоо эрүүл мэндийн төлөө, амь насны төлөө өөрөө өөртөө бас хяналттай байх асуудал дээр илүү анхаарах хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө амь нас эрүүл мэндийн баталгааг өөрөө нэгдүгээр өөртөө бол хяналттай байх. Хоёрт бол төрийн байгууллагууд нь цаг тасралтгүйгээр одоо тайвшрахгүйгээр байнгын зөвлөмж мэдээллийг тасралтгүй одоо хүргэж ажиллаж байгаа. Хэвлэл мэдээллийн хэрэгслэрч явж ийн бүх төрийн байгууллагуудын одоо стандартууд одоо сурчлагаанууд явж байгаа. Онцгой байдлын газраас 100-ны стандартыг явж ийн. Агаарын бохирдлыг тэмцэх газраас 100-ны стандартын асуудлууд яригдж байна. 5-7 төрш маань өөрөө хэд хэдэн баг байгуулад айл өрхүүдэд одоо бүр явуулын одоо сурчлагыг хүртэл гэрт нот шийдэж байгаа. Тэгэхээр энэ одоо ажлуудыг бас төрийн байгууллагууд бол хийгээд явж байна. Хятад Солонгос хоёр улсын хувьд сайжруулсан шахмал түвш хэрэгэлсэн ийм туршлагатай улсууд гэсэн л дээ. Тэр улсуудад ер нь ийм эрсдэл өмнө үүсэж исэн болов уу? Тэндээс авсан туршлага бас бидэнд байна уу? Тэгээ ер нь бол Солонгос улсын хувьд бол энэ янтон түвшгээд хэрэгжилж байсан. Хятадд ч гэсэн одоо энэ сайжруулсан түвшийг хэрэгжилж байсан. Яг энэ хэрэгжилж байсан үедээ дөнгөж энэ эхлэлийнхаа үед гэж байгаа байхгүй тухайн үедээ эхлэлийнхаа үед бол ингээ эрсдэл аяга хүүсэж исэн. Энэ эрсдлийг яд даван гарч исэн гэхээр ер нь бол одоо ерөөсөө хэрэглээнийхээ стандартын сурчлагын асуудлууд дээрээс иргэд маань бас өөрсдийн хэрэглээнд дадаж хөвшиж дадал хөвшилтээ бас өөрчлөлт хийх шаардлагатай болчиход байгаа. Бид маш их олон жил түүхийн нүүрс төлөөд ирсэн юм уламжлалт ард түмэн. Тэгээ түүхийн нүүрсний хэрэглээнээс одоо ингээд шахмал түвшний хэрэглээнд шилжилтийн үед галгааны асуудлууд, стандартын асуудлууд өөрөлд бил одоо багнуурууд налахын нүүрсийн илчлэгч нь өөрөө бол 3800-аас 4200-ийн хэмжээнд байгаа шүү дээ. Гэтэл одооны янд хэрэгжилж байгаа бидний тавлагын түвшээ сайжруулсан түвшин 6000 хүрчээд байгаа илчлэгийн хэмжээ. Тэгэхээр адгийн наазахад бид нар 100-андаа энэ тавлагын түвшний хэмжээг бол бага хэмжээгээр хийх хэрэгтэй. 3 кг гэдэг чинь одоо нөгөө бидний хэлж зарсан 8% энэ бүр талаар хийж явах тийм ээ ийм стандартууд идэг. Тэгэхээр энэ хэрэглээний стандарттай бол бас соролцох асуудал заашгүй бас хугацаа байна л да. Тэгэхээр энэ хугацаанд бол бас манай хүмүүсээс энэ тал дээр илүү бас их хянамгай хариуцлагатай бас ажиллах хэрэгтэй байгаа. Дээрээс нь төрийн байгууллагууд маань ч гэсэн чиглэлээрээ сурчлагын ажлуудыг бас тасралтгүй бас хийгээд явж байгаа учраас энэ мэдээллүүдийг бас иргэд маань хүлээж авч харилцан одоо хамтарч ажиллах ийм л одоо цаг хугацаа бидэнд хэрэгтэй байна. Лабораториос ирсэн шинжилгээний хариунуудыг түрүүн бас нэвтрүүлэг эхлэхийн өмнө харахад яг нөгөө хэвийн байх ёстой хэмжээнээс бүгдээрээ шаардлага хангагдсан ийм зүйлүүд харагдчихээн л да. Бидний энэ өнгөрсөн олон 10 жилийн хугацаанд хэрэгжилж заншсан түүхийн нүүрсний тэр одоо байдал нь яг ямар байсан юм бэ? Яг түүхийн нүүрсийн хэрэглээ гэдэг маань ерөөсөө агаар тэгдэж байгаа угаарын хийн хэмжээ, агаар тэгдэж байгаа одоо хор тутааны хэмжээ өндөр хэмжээтэй байсан шүү дээ. За энэ хэмжилтээр манай агаарын бохирдолтой тэмцэх газар бол стандартын одоо бүр хэмжилтийн багажтай явуулын одоо бас хэмжилтийн багажтай дээрээс нь Улаанбаатар хотод хэд хэдэн цэгт бол энэ хэмжилтийг бол хийгээ явж байгаа. Гэтэл энэ 5-7 түвшийг хэрэглэснээс хойш агаар тэгдэж байгаа энэ угаарын хийн хэмжээ ялангуяа бохирдлын хэмжээ бол эрс буураад байгаа. Энэ мань одоо бас нэг хүний эрүүл мэнд амь насанд бол сөргөөр нөлөөлөхгүй юм боломж бас бидэрт бүрдэж байгаа. Энэ төсөл маань амжилттай үр дүнтэй хэрэгжих юм бол Улаанбаатарчууд маань, нийслэлчүүд маань бас нэг энэ угаарын дээрээс нь агаарт тэгдэж байгаа энэ шатамхай энэ одоо бохир хийнээс бас ангижрах бидэрт тийм боломж бол бүрдэж байгаа. Тэгэхээр угаарын хий гэдэг чинь угаасаа өөрөө энэ түүхийн нүүрсний хэрэглээний утаа гэдэг чинь өөрөө хүний амь насанд бол сөргөөр нөлөөлөх уушгины өвчин одоо их хүн одоо ургаа одоо алдах хүртэл ийм одоо хүнд хэлбэрийн ийм элементүүд бол агаарт тэгдэж байгаа. Тэгэхээр энэ элементүүд бас одоо байхгүй болоод ирэх юм бол бид бүхний бас амь нас эрүүл мэндэд бас мэдээж одоо сайнаар одоо үйлчлэх ийм л боломжтой зүйл шүү дээ. Түүхийн нүүрс хулгайгаар, нууцаар хэрэгжилж байгаа ийм тохиолдлууд бас олон бүртгэгдээд байх шүү. Тэгээ одоо бидний хян шалгалтын гол зарчим бол ерөнхийдөө Улаанбаатар хотод бол нэг 507 одоо 15-аас 100-аас жишг киловаттай дээрээс нэг 1700 орчим бас нэг жижиг овор ингээд уурын зоохны төвд бол түүхний нүүрсний хэрэглээ хэвээрээ байгаа. Энэ дөр бол яг шүүлтүр тавигдсан.
түүхийн нүүрсийг хэрэгжилж байгаа. За энийг одоо бас далимдуулаад 62 дахь тогтоол гарсантай холбогдвол Улаанбаатар хотод бол албан ёсны 3 товчоо байсныг одоо 9 товчоо болцсон байгаа. Өөрөөр хэлбэл түүхийн нүүрсийг одоо хэрэглэх 62 дахь тогтоолын хүрээнд бол түүхийн нүүрсийг төлөхгүй гэдэг асуудал яригдж байгаа. Энтэй холбогдвол хяналт шалгалт хийхэд өнөөдрийн байдлаар хэд нийтдээ бас нэг одоо жишээлбэл орон нутгийн автобусаар хүртэл одоо Өрхангай аймгаас орж иж байгаа автобусанд хүртэл 5 шуудаа нүүрс хийцэн байх жишээтэй. Мөн одоо ахын хэрэглээндээ хэрэглэх гэдэг 2-оос 3 шуудаа нүүрс одоо ингээд тээвэрлээд орж иж байгаа юм зөрчлийн мэдээ бол нэлээдгүй орж иж байгаа. Гэхдээ харьцангуй өдрөөс өдөрт багасж байгаа. Энэ зөрчлийг гаргаж байгаа тохиолдолд бид нар ингээд 9 товчон дээр тавьж байгаа хяналтын хувьд бол нэгдүгürt бол түүхийн нүүрсийг хурааж авч Монголын цахилгаан сүнсээр төвлөрүүлж тэнд бол төлж байгаа. Хоёрд орж иж байгаа түүхийн нүүрсний оруулж ирсэн одоо тэр тээврийн хэрэгслийг одоо жормлох жолоочийн эрхийн асуудал дээрээс тээврээс жормлох асуудлууд яригдж байгаа. За мэдээж оруулж ирж байгаа тохиолдол тухайн түүхийн нүүрсийг хурааж авч яах гэдэг чинь нөгөө оруулж ирж байгаа иргэндээ аж ахуйн нэгжлэж гэсэн хохирлтой. Эдийн засгийн хувьд бас хохирол авсан амсж байгаа. Тэгэхээр нэгэнд одоо тогтоол шийдвэр гарцсан учраас манай хүмүүс ч гэсэн одоо заавал ингэ түүхийн нүүрсээ төлөх гээд хулгаан замаар хулгаагаар одоо түүхийн нүүрс оруулж авч ирээд байх асуудал байж болохгүй асуудал та. Хувь хүнийхээ талд ч тэр аж ахуйн нэгжийн талд ч гэсэн хувь хүнийхээ ухамсарын хувьд ч гэсэн одоо ингээд агаарын бохирдлыг бууруулах гад нийтээрээ улсаараа тэмцэж байхад заавал энэний эсрэг ийм одоо ялахгүй бөгөөд одоо ийм үйлдэл гаргах юм бол өөрөө бас эдийн засгийн хувьд бол бас хохирж байгаа гэдгийг бас анхааруулж хэлмээр байгаа. За зарим нэгэн айлуудын өнгөрсөн жилийн одоо тээвэрлээд хашаандаа үлдсэн, амбарт нь үлдсэн одоо түүхийн нүүрсний асуудлууд бас баггүйгээр түлэгдэж байгаа асуудлууд яаж байгаа. Гэтэл энэ бол шалгалтаар хамархан илэрж байгаа л да. Одоо нэг дорооноор шалгалт бид нар чинь хяналт шалгалт хийж байгаа. Өөрөөр хэлбэл шөнө одоо 3 цагаас өглөөний 5 цаг хүртэл тэгээд 5 цагаас өглөөний 8 цаг хүртэл эд гаралгааны үеэр орой мөн одоо нэг 18 цагаас 21 цагийн оронд бол дорооноор шалгалт хийхээр аяндаа энэ Улаанбаатар хот чинь түүхийн нүүрс төлж байгаа айл чинь яндан өөр байна уу те хаа утаа гараад эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энд сайжруулсан төлч өөрөө тийм саарлангийн утаа гарч байгаа. Түүхийн нүүрсийн утаа ч нөгөө тас хар гарчиж байгаа. Тэгээ манай иргэдийн ухамсараас их өндөр түвшинд хүрсэн байна л да. Иргэд маань гэсэн сүүлийн жишээл манай хурш одоо түүхийн нүүрс төлөөд байна. Манай хуршинд одоо түүхийн нүүрс буулгаж байна. Энэ байдлыг та нар шалгаж өгөөч гэдэг онолуудыг хүртэл иргэд их тавьсан байгаа. Тэгэхээр иргэд маань өөрсдөө ч гэсэн түүхийн нүүрс төлж байгаа айлуудаа хяналттай болсон байна гэдгийг бас харуулж байгаа. Тэгэхээр иргэд маань ч гэсэн өөрсдөө түүхийн нүүрсийг бас төлөөдэй гэсэн тийм одоо байдалтай бол байхгүй л байгаа л да. Тэгэхээр түүхийн нүүрс төлж байгаа айл өрхийн хувьд бол тоо бол айгүй харьцангуй маш их буурсан. За товчоодоор илэрж байгаа зөрчлийн хувьд бол 10 сарын хувьд бол сая 11 сар гараад бол зөрчлийн хувьд бол эрс буурчаад байгаа. За 11 сарда багтаагаад бас угаарын хий мэдрэгчийг нийслэл Улаанбаатарын одоо гэр орооллын айл өрхүүдэд байршуулна гэсэн ийм шийдвэрийг нийслэлээс гаргасан байгаа юм билээ. Тэгэхээр энэ асуудлаас туундахгүй зэгцрэх байх гэж бодож байна. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхний ажилд сайн амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчид 5 толгой түлш компани сайжруулсан шахмал түлшний одоо шинжилгээний хариу ирсэн Монгол улсын 5 Орос улбаны улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад улсад шинжилгээнд оруулсан. Бид шинжилгээний хариутай холбоотой мэдээллийг нийслэлийн мэргэжлийн ялалтын газрын дарга Эрдэнэ чулуунтай ярилцж та бүхэнд мэдээллийг өглөө. Монголын мэдээ телевизийн онцлох зочны ярилцлагад анхаарлаа хандуулсанд баярлалаа. Одоо үзэгчид та бүхэнд мегмар харигт хүрсэн онцлох мэдээллүүдээс танилцуулъя. Манай улсад жилдээ 100 гаруй малын эмч төгсөн гардаг. За энэ нь салбарын хэмжээнд боловсон хүчнийг хангах хэмжээнд байгаа боловч төгсөгчд орон нутагт ажиллах сонирхолгүй байдаг байна. Мал амтны эрүүл мэндийн тухай хуулинд зааснаар нэг малын эмчид 40-45 толгой мал оногддог. Гэтэл малын эмч дутагдaltaй байгаа сум орон нутагт эмчийн ачаалал 2-3 дахин давсан үзүүлэлттэй байна. Нэг эмчийн хариуцах малын тоо хэдий ч нэ зохистой тоогоор байна. Мал эмнэлгийн үйлчилгээ төдий ч нэ чанартай байх боломж бүрдэх юм. Тулгамжийн асуудлууд мэдээж боловсон хүчний асуудал, дээр нь төрийн албаны шалгалтын асуудал байгаа. Төрийн албаны шинэ хууль батлагдсан гарсантай холбогдуулан бүтц орон тоог одоогийн байдлаар гүйцэж авч чадаагүй. 2018 онд ерөнхий боловсролын сургуулийг өмнөх жилээс 2 дахин бага сурагч төгссөн. Энэ хэрээр ихтэй сургуульд эсвэгчдийн тооч цөөн байжээ. Харин малын эмчээр эсвэгчдийн тоо огт буураагүй байна. Энэ нь сүүлийн жилүүдэд малын эмч мэргэжлэр суралцах сонирхолтой залуус нэмэгдэж байгаагийн нэг илэрлээ. Боловсон хүчний хүрэлцээ хангалттай байгаа ийм нөхцөлд зөв зохицуулалт, хуваарлалт хэрэгтэйг салбарынхан хэлж байна. Зарим аймаг суманд бол боловсон хүчин дутагдaltaй байна. Зарим аймагт илүү байна. Жишээлбэл Баян Улгийн аймагт боловсон хүчин илүү байхад зүүн аймагуудад боловсон хүчин дутагдaltaй байх жишээ нь. За боловсон хүчний сургах, давтан сургах нөөц болцоо Монгол улсад хангалттай байна. Харин орон нутагт байршиж ажиллах, дээрээс нь одоо тоног төхөөрөмжөд хангах асуудал дээр бидэнд
тэрээс цааш барах хэмжээ авах шаардлага байгаа. Манайхтай адил боловсон хүчний ийм бэрхшээлтэй тулгарч байсан дэлхийн улс орнууд асуудлыг маш энгийнээр шийдэж байжээ. Тухайлбал орон нутгийн удирдлагууд нь сургуулаа төгсөөд орон нутагтаа ирж ажиллах оюутнуудтай гэрээ хийж төлбөрөөс нь хөнгөлөх. Мөн засгийн газраас урамшууллаар дэмжлэг үзүүлэх зэрэг шийдэл байна. Нэгэнт энэ улсын үнэхээр одоо шаардлагатай ийм мэрэгжил юм бол засгийн газраас үнэхээр бодлогоор хөдөө орон нутгаас буцаад ажиллах энэ хүмүүсийг бол бас тэтгэлэг юм уу, урамшуул хэлбэрээр юм уу, бас тодорхой хэмжээний бодлогоор дэмжиж өгөх юм бол энэ Ахмад малын эмчнэрийн залуу халлаа илүү хөдөө тийшээгээ хандах боломжтой гэж үзэж байна. Малын эмчээр төгсөгчдийн 65-аас 70% нь төгсөөд ажлын байртай байна. Манайд улсын байгууллагад ажиллаж байгаа малын эмч нарынхаа нийгмийн баталгаад нэлээд анхаардаг учраас төгсөгчдийн дийлэнх нь хотод ажиллах сонирхолтой байна. Гэтэл бага суманд малыг гардан тарьж оншилж байгаа эмч нарт урамшуулал дэмжлэг төдийлөн байдаггүй. Тиймээс малын эмч нарыг хэрэгтэй газарт нь зохистой хуваарлж ажилуулах нэгдсэн бодлого манайд хэрэгтэй байна. Монгол Улсын ерөнхий сайдын ивэл дор залуу инженерүүдийн үндэсний чуулган зохион байгуулагдлаа. За манай улс аж үйлдвэрийн 4-р хувьсгалд шилжих шаардлагатай гэж үндэсний чуулганд оролцогчид үзэж байна. Дэлхийд даяар маш эрчимтэй өргөнөж байгаа энэ хувьсгалд Монгол улс хөл нийлүүлэн алхах, үр шимийг нь хүртэхэд шинжлэх ухааны технологийн салбарын инженер мэрэгчлүүдийн үүрэг оролцоо нэн чухал болох нь тодорхой байлаа. Чухам дижитал буюу цахим эрдэнэ шилжих уг хувьсгалыг түүчээлэн эхлүүлэхээр санал санаачлах гарган нэгдэж байгаа залуу инженерүүд та бүхнийг дэмжиж энэхүү чуулганыг Монгол улсад анх удаа өөрийн ивэл дороо зохион байгуулж байгаадаа миний бие бас баяртай байна. Чуулганы үйл ажиллагааны хүрээнд эрчим хүч, уул уурхай, барилга, зам тээвэр, харилцаа холбоо, мэдээллийн технологийн салбар хэлцүүлгүүдийг өнгөрсөн өдрүүдэд амжилттай зохион байгуулсан бөгөөд залуучууд та бүхэн салбарынхаа хөгжилд хувь нэмэр оруулах, өөрсдийн оролцоо, манлайллыг бий болгоход чиглэсэн олон үр бүтээлтэй санал санаачлагыг гаргасан гэдэгт би итгэл төгс байна. Өнөөдрийн чуулганыг залуу инженерүүд судлаачдын дуу хоолой, санал бодлыг сонсох талбар болгож төр засгийн бодлого, үйл ажиллагаанд тусгаж ажиллахын тулд холбогдох төрийн байгууллагуудын шийдвэр арга төвчний хүмүүсийг оролцуулж байгааг бас би хэлхийг хүсэж байна. Монгол Улсын засгийн газар мэдлэг зурулсан инновац, технологи, үйлдвэрлэлийн бүх салбарт хөгжүүлж, эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэхэд чиглэсэн олон бодлого хөтөлбөрийг дэвшүүлж, хэрэгжүүлэхийн төлөө хичээл чармааж ажиллаж байна. Энэ хүрээнд төр хувийн хөгжлийн түншлэг тулгуурлан гарааны бизнес, инновацийн үйлдвэрлэл, бүтээгдэхүүн үйлчлэгийг хөгжүүлэх, дундын ашиглалтын дэд бүтцийг бий болгох, өндөр технологийг нэвтрүүлэх, нутагшуулах, чанар хүртээмжийг дээшлүүлэх, оюуны өмчийг эдийн засгийн эргэлтд оруулах, экспортыг нэмэгдүүлэх, инновацийн үйл ажиллагааг дэмжихэд чиглэсэн тусгай сангуудыг байгуулах, санхүү хөрөнгө оруулалтаар дэмжих, урамшуулах, хүний нөөцийг бэлтгэх, чадваржуулах, харилцан туршлага солилцох, тэтгэлэг төлөвөөр хамруулах, төрийн мэдээлэл үйлчлэгийг иргэдэд хүргэх чиглэсэн инновацийн үйл ажиллагааг үе шаттайгаар хэрэгжүүлж байгаамаа. Бид ямар ирээдүйг хүсэж байна, тийм ирээдүйг бүтээж чадах залуучуудыг бэлтгэх ёстой гэж үзэж байна. Үүний төлөө манай засгийн газар бүхэл хүч чадлаа дайчилан ажиллах болно. Тэр энэ ажлыг бол хэн зохион байгуул, хэн хамтарч оролцох юм бэ гэхээр ерөөсөө залуу инженерүүд дээр суурилнаа. Тийм учраас залуу инженерүүдийг бэлтгэх, залуу инженерүүдэд өвлийн бодлогоор дэмжих, инженер мэрэгжлийг эзэмшиж байгаа залуучуудын тоог өсгөх, сургуулаа төгсөөд инженер мэрэгжлийг сонгож байгаа залуучууд 17хан хувьтай байгаа энэ үзүүлэлтийг нэмэгдүүлж байж, залуу инженерүүдийнхаа энэ суур бололцоон дээр тулгуурлаж өгч бид аж үйлдвэрийн 4-р хувьсгалын одоо өөрчлөлт шинжилгээг энэ 5 салбар дээр авч гарнаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бид нэр уул уурхай, зам тээвэр, эрчим хүч, харилцаа холбоо, мэдээлэл технологи,
барилга гэсэн одоо энэ салбаруудаар одоо энэ хилцүүлгүүдийг зохион байгууллаа. Тэгээ салбар дундаас бол нэлээд олон самт санаачлалууд гарч байна. Инженерийн боловсролыг сайжруулах асуудлуудыг ярьж байна. Дээрээс нь одоо инженер мэрэгжлийн нэр хүндийг хэрхэн өргөх вэ? Энэ одоо жишээ нь аж үйлдвэрийн хувьсгал өрнөсөөрөө одоо Америкт гэхэд болвол бараг одоо ажлын байрны 27% бол үгүй болно гэсэн юм тоотоо гарсан. Германд бол бас 25-26%тай. Тэр манай улсад яг хэдэн хувийн ажилгүйд бий болох вэ? Нөгөө хүний хийж чаддаг үйлдэлийг хиймэл оюунаар хэдэн хувь нь хийдэг болох вэ гэдэг асуудлуудыг өнөөдөр судалж гаргахгүй болвол нэг өглөөс ирэхэд хүний хийж чаддаг ажлыг роботоор шийддэг болсон, хиймэл оюунаар шийддэг болсон байх юм бол хэрхэн бид нар одоо энэ олон нийгмийн ухааны чиглэлээр төгссөн мэрэгжилтэнгүүдийг ажилдаа орлоготой байх вэ гэдэг асуудал яригдана. Өнөөдөр хуульч, эдийн засагч гэдэг энэ мэрэгжлүүдийг, нийгмийн ухааны чиглэлийн мэрэгжлүүдийг бол залуучууд сонирхох хандлага нь их байна. Гэтэл инженер мэрэгжлийг сонголтод бага байгаа гол асуудал оршоод байна. Зөвхөн уул уурхай биш, одоо уул уурхайн одоо төслүүдийг амжилттай хэрэгжүүлэхэд шаардлагатай одоо эрчим хүч, зам, тээвэр, барилга, одоо мэдээллийн технологид олон салбарын инженерүүд нэг дороо одоо уулзаж санал бодлоо одоо илэрхийлж байгаагаар энэ чухал ач холбогдол арга хэмжээ гэж үзэж, за энэ арга хэмжээг бас Эрдэнэс Монгол компани бодиттой дэмжиж ингэж оролцож байгаад их баяртай байгаа. Тэгэхээр ер нь бол одоо Монгол улсын эдийн засгийн үндсэн одоо ачаалал бол одоо уул уурхайн салбар дээр байна. Энэ нь бол цаашдаа нэг одоо 10-аас 20 түүнээс урт хугацаанд бас энэ чиг хандлага бол ингээд үргэлжлээд явна гэсэн ийм ойлголттой байгаа. Тийм учраас бол энэ салбарынхаа инженерүүдийг сургаж бэлтгэх, нарийн мэрэгжил эзэмшүүлэх, тэр дундаа бас энэ уул уурхайн салбарт шинээр гарч ирж байгаа одоо метанхийн чиглэлийн одоо олборлолт, боловсруулалтын, за мөн одоо тухайлах юм бол одоо бусад одоо газрын ховор элементийн чиглэлээр гэх мэтчлэнгээр шинэ салбарууд бас энэ уул уурхайн салбарт Эрдэнэс Монгол компани дотор ингээ хөгжөөд эхэлж. Тэгэхээр бидэнд бол зөвхөн уламжилт одоо уул уурхайн боловсруулалт, баяжуулах энэ чиглэлийн инженерүүдээс гадна зөвхөн одоо энэ түүхэн эд материалаа дахиж боловсруулдаг, эцсийн бүтээгдэхүүн хийдэг тэр олон шатанд ажиллаж чадах инженерүүд бэлтгэх ийм одоо шаардлага бол байгаа. Тийм учраас бол энэ нэг талаас бол бид ийм бодиттой төслүүдийг бид бол хэрэгжүүлэх гэж байна. Энд маань ийм мэрэгжлийн, нарийн мэрэгжлийн инженерүүд бас хэрэгтэй болох нэ. Энэ ойрын ирээдүй, урт хугацаанд гэдэг энэ зүйлээ бас бид нар танилцуулж байгаа. Тэгэхээр үүнийг хараад одоо хүүхэд залуучууд маань мэрэгжлээ сонгохдоо энэ чиглэл рүүгээ явах. За инженерүүд маань цаашдаа бас өөр одоо тийм ээ наривчлсан чиглэлээр одоо улам одоо гүнзгийрч суралцах юм боломж олцоонууд бол одоо гарч ирнэ гэж бодож байгаа. Төлөвлөгөөний хувьд бол ямар тодорхой зохицуултууд шаардагдаж байна? Ер нь олон салбарын ажлын уялдаа холбоо гэдэг юм уу, хамтын ажиллагаа өгүүлэгдэж байна уу? Мэдээж энэ мэдээлэл технологийн салбар тэр дундаа энэ ICT дунд за уул уурхайн салбарт бол мэдээж яг энэ ухаалаг AI-ыг ашиглахгүйгээр бол гүний уурхайн олборлтыг бол хийх нь бол боломжгүй гэж үздэг юм байна л. Мөн энэ смарт барилгачдын асуудал мөн ялгаагүй. Бүх хяналтын системүүд нь бол өнөөдөр дрон болон холбогдох техникүүдээр хийгддэг болсон энэ үед бол яг энэ дээр суурилсан инженерчлэлийг Монгол улсын хувьд бэлтгэх нь бол маш чухал асуудал болж байгаа. Энэ дээр төр засаг бол бодлогоор дэмжих энэ асуудлыг цаашд одоо инженерүүд бас хэрхэн бас бодлогын төвшөнд өөрсдөө ойлгох вэ гэдэг дээр бол энэ чуулганаар бол хэлцэх ёстой. Манай компани үүсгэн байгууллагуудад одоо 41 дэх жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За энэ хугацаанд бид нар олон шинэ саналчлалууд, ажлууд бол хийж хэрэгжүүлж одоо ажиллаж байна. За тухайлбал манайх өөрийн уурхай дээр өөрсдийн ажиллах хүчин одоо чадвартай ажиллахын нөөц боломжтой тулгуурлаад одоо 10 м кубын шанаг үйлдвэрлэж байна. За дээрэс нь одоо бэлэн болсон төслүүд бол нэлээдгүй олон байна л да. Одоо засгийн газрын 62 дугаар тогтоолтой холбоотойгоор Улаанбаатар хот руу орж байгаа манай нүүрсний жижиг хэрэглэгчдийн хэрэгцээ бол буурч байгаа. За үүнтэй холбоотойгоор манайх шахмал түвшний үйлдвэр барих одоо судалгааны ажлыг хийгээд тэцүүгний хийгээд бэлэн болгоч одоо хийж байна. Одоо энд бол нэг 23 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай 3.3 жилийн хугацаанд бол буцаагаад нөгөх боломжтой гэсэн
тийм судалгаа гарсан одоо хөрөнгө оруулалтыг бол хайгаад одоо хөрөнгө оруулалтын асуудал бол тулгараад байна. Төрийн 5 байгууллагын мэдээллийг нэг хайлтын системд орууллаа. За ингэснээр энэхүү хайлтын системээс 73,189 төрийн албан хаагчдын хөрөнгө оруулгын мэдээллийг харах боломжтой болжээ. Үзэгчдээ бид төрийн 5 байгууллагын мэдээллийг нэг хайлтын системд оруулсан тухай мэдээллийг үргэлжлүүлэн хүрэхэд бэлэн боллоо. За яг энэ хайлтын системд нийтдээ 73,189 төрийн албан хаагчдын хөрөнгө оруулгын мэдээллийг багтаасан байгаа юм. За үүнд бас нарийн дүн шинжилгээг авилгатай тэмцэх газраас хийсэн байна. За энэ тухай бид мөн авилгатай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх хилцээний алхах мэргэжилтэн Цэн Даюушаас мэдээлэл авах гэж байна. Тэгэхээр яг хөрөнгө оруулгын энэ мэдүүлгийг ямар нэрвчлэлтэйгээр гаргаж олон нийтэд нээлттэй байдлаар хүргэх юм боломж бүрдчихэд байгаа юм бэ? Тийм. Тэгэхээр одоо энэ мэдээллийн хайлтын систем маань дотор 5 төрлийн байгууллагуудын мэдээллийн сангуудыг нэгтгэж гисэн байгаа. Тэгэхээр энэ 5 сан доторх мэдээллийн хооронд харьцуулаад уялдуулаад дүн шинжилгээ их боломжийг бол олон нийтэд өгж байгаа юм. За тухайлх юм бол жишээ нь энэ дээр одоо 70 давхарцсан тоогоор бол 73,000 орчим төрийн албан хаагчийн хөрөнгө оруулгын сүүлийн 3 жилийнх бол мэдүүлэг бол орчихсон байгаа гэсэн. Тэгэхээр жишээ нь энэ сан дотроос чинь ийм компани тендерт орлоо гэхэд энэ болохоор чинь хөрөнгө оруулгын мэдүүлэгт мэдүүлсэн үү? Албан тушаалтны хамааралтай компани мөн үү шүү гэдэг бол энэ хайлтыг ашиглаад хайх олох боломжтой гэсэн. За үүнээс мэдээлэл дотор одоо улсын их хурлын гишүүдийн хөрөнгө оруулгын мэдүүлэг ямар байна? Жирийн төрийн албан хаагчийн хөрөнгө орлогоос ямар түвшинд байна гэдгийг илүү наривчлалтаар харж болохоор ийм боломж бүрдсэн гэж ойлгож болох уу? Болно. Одоо энэ дотор байгаа мэдээллийг болохоор бид сангаас хайлт хийж байгаа дүн шинжилгээ их бүрэн боломжтой болж байгаа гэсэн. Тухайлх юм бол жишээ нь одоо нийт 2018 онд жишээ нь 40 орчим төрлийн албан хаагч хөрөнгө орлогоо мэдүүлсэн гэж бодох юм бол энэ мэдүүлгийн дүн дээрээс чинь бид дүн шинжилгээ хийж үзвэл чинь ийм мэдээллүүдийг бид хайж үзэж болно гэсэн үг байхгүй. За жишээ болгоод би зарим нэг хэлье. Тухайлх юм бол 2018 онд 38,000 гаруй төрлийн албан хаагч маань нийтдээ өөрийн орлогот 1.2 их төгрөгийн орлого олсон гэж жишээ мэдүүлсэн байх жишээтэй. За тэгэхээр энийг болохоор бид нар 12 сард нь хуваахаар нэг жилд нэг дунджаар нэг төрлийн албан хаагчд болохоор 38,000 төрлийн албан хаагч тоондоо хуваахаар мэдээлэл гаргасны тоонд хуваахаар нийт нэг жилдээ болохоор нэг 25 орчим саяын төгрөгийн орлоготой, сардаа бол нэг 2.2 сая төгрөг гарны орлоготой байхаар жишээ нь харагдаж байна. Гэр бүлийн гишүүдийн орлого гэж жишээ нь төрийн албан хаагчдын нийт төрийн албан хаагчдын гэр бүлийн орлого 710 орчим тэрбум төгрөгийн орлого олсон гэж мэдүүлж байгаа. Энийг нь хуваах юм бол бас сардаа нэг 1.6 орчим сая төгрөгийн орлоготой гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ мэдээллийг дотор нь бас байгуулгаар нь, салбараар нь, хүнээр нь ингээ англиад бас дотор нь харьцуулах боломжтой болж байгаа гэсэн үг байхгүй. Тухайлх юм бол одоо улсын их хурлын гишүүдийн орлого чинь 39 тэрбум орчим орлогыг улсын их хурлын гишүүд олсон гэдгийг мэдүүлсэн байна л да. Тэгээ энийг бол гишүүдийн тоонд хуваахаар жилийн болон сарын орлого нь болохоор за сараар нь харах юм бол нэг 44.6 орчим сая төгрөгийн ийм орлого олдог гэх чинь ийм харьцуултуудыг бид нар хийж болж байгаа. За мөн орлогоос гадна бид нар хөрөнгө дээр нь шинэ харьцуулт хийж болж байна гэсэн. Нийт төрийн албан хаагчдын мэдүүлсэн одоо тээвэр хэрэгслээ шүү дээ. Ийм машин ундгаа энэ ийм үнэлгээтэйгээ мэдүүлсэн үнийн дүнгийн бид нар одоо төрийн албан хаагчдаа тоонд хуваахаар дундаж төрийн албан хаагч дунджаар нэг төрийн албан хаагч бол нэг 19.9 сая төгрөгийн ийм тээвэр үнэлгээтэй тээвэр хэрэгсэл унж байна гэсэн. Энийг нь одоо манай зах зээлийн үнэ ханшаар бодох юм бол нэг дунджаар нэг он залуу бүрээс 30 юм уу 41 гэсэн загвар болох нь шүү дээ. Тэгвэл улсын их хурлын гишүүдийн нийт мэдүүлсэн 10 орчим тэрбумын тээврийн хэрэгслийг гишүүдийнхээ тоод хуваахаар нэг гишүүнд дунджаар 146 орчим сая төгрөгийн ийм тээврийн хэрэгсэл ногдож байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ нь болохоор орчин үеийн зах зээлийн ханшаар харах юм бол нэг 200 маркет машины дундаж үнэлгээ болох нэ гэсэн юм харьцуултыг хийх боломжтой гэсэн үг байгаа. За хоёрдугаарт нь одоо саяны энэ орлогын дүнгуудыг бид нар жишээ нь статистикийн газраас гаргадаг өрхийн нийгмийн судалгааны дүнтэй харьцуулж бас болно гэсэн үг. Тэгэхээр дундаж иргэний орлого ямар байгаа, төрийн албан хаагчийн дундаж орлого нь мэдээсээ орлого нь ямар байгаа, гишүүдийнх нь эсвэл яг тодорхой салбараар нь юу гэдгийг цагдаагийн байгууллагын албан хаагчийн гэдэг ч юм уу те. Юуных эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалин орлого ямар байна, өдөр харбарын жишээ нь ямар байна гэдгийг харьцуулах боломжууд бүрж ийн гэсэн. За мөн жишээ нь хадгаламжийн орлого жишээ нь байгаа тийм нийтдээ нэг 930 орчим тэрбум төгрөгийн хадгаламжийг бол төрийн албан хаагчид мэдүүлсэн байгаа. Тэгэхээр энэ маань өөрөөр хэлбэл манай нийт Монгол улсаас гаргасан хадгаламжийн дүнгийн нэг 8-9 орчим орчим хувийг нь эзэлж байна гэсэн юм дүн харж болно гэсэн. Иймэрхүү байдлаар датануудыг цааш навьжлаад харьцуулаад дүн шинжилгээх боломжтой бүрж байна гэсэн. Энэ бүх мэдээллийг хэдийн хугацаанд шинжлэх боломжтой юм ба? Магадгүй одоо төрийн өндөр дээд албан тушаал томилогдсны дараагаар хөрөнгө оруулалт могцсон өсдөг ч юм уу. Олон нийтийн зүгээс за хардлага тээж болох ийм
Тийм тэгэхээр одоо энийг одоо жишээ нь саяны нийтэд ажиллагтай тэнцэх газар болохын төрийн албан агчдын зөвхөн өндөр албан тушаалтнуудын орлогыг өмнө олон нийт ил тод болгодог байсан бол сүүлийн 3 жил болохоор бид нар бүх төрийн албан агчдын ил тод болцсон байгаа гэсэн. Тэгэхээр энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг болохоор 3 жилээр нь харьцуулаад бүх төрийн албан агчдын 3 жилээр нь өндөр албан тушаалтнуудыг бол өмнөх бүх жилээр нь ингээ харьцуулаад харах боломжтой гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бүх датануудыг ажиллагтай тэмцэх газар маань өөрийн цахим хуудсан дээр бол албан ёсны цахим хуудсан дээр тавьсан байгаа. За одоо өнөөдөр энэ хайлтын систем дээр бол манай төрийн бас байгууллагууд болохоор голлоод хөгжүүлэлтүүд нь хариуцаа явж байгаа. Тэгэхдээ энэ дээр бол хайлт хийгээд их мэдээлэлтэйгээ тулгаад энэ дээр дүн шинжилгээ хийх боломжтой бүрдчихлээ гэсэн үг. Тэгэхээр хөрөнгө орлогын мэдүүлгийг бол жил болгоны 2 сарын 15-ны дотор бол төрийн албан агч шинжилэн мэдүүлдэг. За энэ датаг бол ажиллагтай тэмцэх газар бол тухайн оныхоо дараа оныхоо буюу тухайн оныхоо 2 дугаар хөтөлбөр багтаагаад олон нийтэд бол өөрийнхөө цахим хуудасаар ил тод болгодог. За энэ мэдээллүүд маань одоо энэ хайлтын системд орж ирээд харьцуулалт хийх боломжууд цаашаа өргөжлөд явна л гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол олон нийт бас давхар хяналттай байд явах юм бол өөрөөр зөвхөн одоо энэ 5 байгууллага өөрөөсөө мэдээлэл харж явдаг байсан хараад тухайн энд одоо хяналт тавих боломж байсан бол одоо иргэд шууд энэ дээр сайлт хийгээд хяналтаа тавиад явах боломжийг бол бүрдүүлж өгч байна гэсэн үг. Ингэснээр бол авилгаас орсон сэргийлэх ач холбогдолтой болж байгаа. Хоёрдугаарт нь дүн шинжилгээ хийснээр авилгаас орсон сэргийлэх ажлын хүрээг найрвчлах эрсдэлтэй яг тэр цэгүүдээр нь очиж тохирсон одоо орсон сэргийлэх арга хэмжээг хийх боломж бүрдэж байна гэсэн үг. Үзэгчдээ бид авилгатай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгээрүүлэх хилцийн ахлах мэрэгчлэлтэн Цэнд аюушаас мэдээлэл авлаа. Үргэлжлүүл үзэгч та бүхэнд лавг гарагт улсын их оронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээ сурвалжлуудад анхаарал хандуулно. Нийслэлийн хот байгуулалтын газраас 2019 онд улс нийслэлийн төсвийн хөрөнгөөр хийсэн тогтчлтын ажлын талаар мэдээлэл хийлээ. Нийслэлийн хан гард ордонд болсон энэхүү хэвлэлийн бахуурлаас манай сурвалжлагч анх хоёрын бэлтгэсэн мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. За өдөрч таахынд бид нийслэлийн одоо хэвлэл мэдээллийн төвөөс мэдээлэл шууд дамжуулан хүргэж байна. Нийслэлийн хот байгуулалтын газраас за 2019 онд нийслэлд хийж хэрэгжүүлсэн тогтчлт үйлчлэгээний газраас мэдээллийг хүргэж байна. За үргэлжлүүлэн албаны өмнөс яриаг таахынд хүргье. Нийслэлийн хэмжээнд бол ерөнхийдөө нийтдээ 9 төрлийн тогтчлт дийлэнхтэй хийгддэг. Энд болохоор цэцэрлэгт хүрээлэн, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, спортын талбай, амралтын талбай, ундаг дугуйн зогсоол, авто зогсоол гэх мэт одоо тогтчлтын төрлүүд байдаг. За тухайн одоо нутаг дэвсгэр болон одоо нийслэлийн хэмжээнд их тэр нийтийн эдэлбэр талбай маань нэг хүнд ноогдох ногоон байгууламжийн хэмжээгээрээ одоо өнгөрсөн оны 2018 онд батлагдсан одоо Улаанбаатар хотын цэцэрлэгжүүлэлтийн мастер төлөвлөгөөний судалгаанд бол 2.3 м квадрат байна гэсэн одоо бол үзүүлэлт байдаг. Тэгэхээр тухайн одоо судалгаагаар гарсан энэ үзүүлэлт маань бол харьцангуй бага байдаг. Тэгэхээр төлөвлөлтөөр нийслэл хот маань хичнээн метр квадрат талбай ногоон байгууламж иргэнд хүрэлцээтэй вэ гэж төлөвлөлтөөр гаргасан нь бол 2030-40 он хүртэл 96 м квадрат талбайг нэг хүнд ноогдохоор төлөвлөлтөөр одоо судалгаагаар тусгагдсан байдаг. За одоо өнгөрсөн оны болон энэ оны 2018 болон 2019 оны нийт тогтчлтын тоо хэмжээгээр бол бас тодорхой тоон үзүүлэлтүүд байдаг л да. Манай дээр нөгөө нэг одоо гарсан даалгаврын га талбай хичнээн одоо метр автозам одоо явган зам гудамж тогтчлтоор хийгдгийг гэдгийг тоо хэмжээгээр гарч ирдэг. Өнгөрсөн онд бол жишээ нь одоо нийслэлд төлөвлөлтөөр 25 км явган зам гудамжийг тогтчуулах одоо даалгавар гарсан байдаг. Энэ онд бол 20 км-ийг одоогийн байдлаар тогтчуулахаар тогтчлтын даалгавар нь гарсан байгаа. За өнгөрсөн онд бол одоо хот доторх бичил цэцэрлэгт хүрээлэн болон одоо томоохон хэмжээний цэцэрлэгт хүрээлэн бол 340 хэдэн га талбайд төлөвлөлтөөр цэцэрлэгт хүрээлэн хийхээр төлөвлөгдсөн байдаг. Энэ онд болохоор 66 га талбайд цэцэрлэгт хүрээлэн хийгдэхээр ийхүү төлөвлөгөөнд тусгагдсан даалгавар нь гарсан байдаг.
За одоогийн байдлаар бол яг тухайн авсан даалгаврын дагуу зураг төсөл нь батлагдаад яг хэрэгжилтийнхаа үе шатанд байгаа хид хідэн томоохон тохичлтууд бол нийслэлд одоо хийгдэж байгаа. Тэрний нэгээс одоо дурдвал Баянзүрх дүүргийн 3-4-р хороонд байдаг одоо хил хамгаалах ерөнхий газрын баруун талд томоохон хэмжээний спорт одоо талбай, хөнгөн атлетикийн талбай одоогоор хийгдэж байгаа. За мөн нийслэлийн засаг даргын захирамжаар одоо барилгажаагүй удчихсан тийм газрыг чөлөөлөөд, захирамжаар чөлөөлөөд манайхаас даалгавар гаргаад мөн зураг төсөл нь хийгдээд одоо Ялт кинотеатрын хойно дипломат 95 гэдэг орон сууцны тэнд бас нэг бичил цэцэрлэг түрээлэн хийгдэж байгаа. Мөн Эрцэнка төвийн урт талд бас томоохон хэмжээний талбай засаг даргын захирамжаар чөлөөлөгдөд одоо яг тохичлтынх нь ажлын зураг нь хийгдээд эх ондоо хийхээр бас төлөвлөгдөж байгаа ийм томоохон хэмжээний тохичлтууд гарсан байгаа. За тухайн тохичлтын одоо орчинд бид нар ямар шаардлага тавьж ямар шаардлагаар зураг төслөө баталдаг вэ гэхлээр ямар ч гэсэн эхний ээлжинд бол инженерийн шугам сүлжээний хамгаалтын зурвас гэж байдаг. Тухайн хамгаалтын зурваст бол ялангуяа дулааны шугам сүлжээний хамгаалтын зурваст одоо мод бут тарих эсвэл одоо модны нөгөө үндснээс хамаарат хөндлөн болон босоо чиглэлийн үндэс байдаг. Тэгэхээр тэр модны төрлөөс хамаарат бас сонгож тарьдаг. За мөн өндөр хүчтлийн одоо цахилгааны шугамын дор бага насны хүүхдийн тоглоомын талбай барих энэ төр дээр ерөн шаардлага тавьж явдаг. За мөн тухайн орон сууцны хороолт дундах хүүхдийн тоглоомын талбай бол одоо хит их одоо орон сууцны барилгат ч юм уу автозамын хамгаалтын зурваст ойртох зай хэмжээний асуудал байдаг. Тэгэхээр энийг бас баримтлан загвар зураг төслийг бид нар баталж явдаг байгаа. За нийслэлийн хэмжээнд одоогоор үндэсний цэцэрлэгт хүрээлэнтэй дүүцгүүц хэмжээний 7 цэцэрлэгт хүрээлэн хөгжлийн чиг хандлагаар батлагдсан байдаг. Тухайн байршлуудаас дурдвал одоо агро парк байна, Баянгол дүүрэгт байдаг. За мөн Тахилтад байдаг цэцэрлэгт хүрээлэн байна. За Дамт аржаалан хийдийн зүүн талд байдаг Дендрари гэдэг цэцэрлэгт хүрээлэн байна. Гэх мэтчлэн томоохон хэмжээний цэцэрлэгт хүрээлэнгүүд төлөвлөгдсөн байдаг. Энэ нь одоо зураг төсөл нь хийгдээд үе шаттайгаар хэрэгжээд явж байгаа. За мөн манай байгууллагын зүгээс одоо нийслэлийн хил хязгаарт дотор ялангуяа суурьшлийн бүсийн хойд одоо хэсгээр хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тусгагдсан томоохон хэмжээний тохичлтын одоо амралт зугаалгын бүсийг одоо байгуулахаар 5 төсөл боловсруулан гаргасан байдаг. Тухайн төсөл нь болохоор аялал тухайн төслөөс одоо дурдвал Дамт аржаалан хийдийн ойр орчмыг аялал жуулчлалын одоо төв болгохоор бас төсөл хийгдсэн байдаг. За мөн хужир булангийн тэнд байдаг Баатар хайрхан гээд хайрхны тэнд зип лайн буюу одоо бас иргэдийн нөгөө нэг аялал зугаалах зориулсан бас тийм дүүжин одоо дүүжин агаарын зам гэх юм уу тийм төлөвлөгдсөн байдаг. Гэх мэтчлэн төслүүд бол төлөвлөгдсөн байдаг. Энэ жил Монгол улс бүгд найрамдах Турк улс хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой тохиож байна. Ойг тохиолдуулан Монгол-Туркийн хамтын ажиллагаа өнгөрсөн одоо ирээдүйн сэдэвт эрдэм шинжилгээний хурал зохион байгуулагдлаа. За Монгол улс бүгд найрамдах Турк улстай дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой хүрээнд өнөөдөр удирдлагын агтам дээр Монгол-Турк улсын хооронд дипломат харилцаа тогтоосны ой хүрээнд хийж байгаа эрдэм шинжилгээний хурал болж байна. За энэ эрдэм шинжилгээний хурал Монгол-Туркийн хамтын ажиллагаа өнгөрсөн одоо ирээдүйн өгсөн сэдвийн хүрээнд одоо зохион байгуулагдж байна. За дипломат харилцаа тогтоосны 50 жилийн хоригд зохион байгуулж байгаа эрдэм шинжилгээний хурлын талаар бид удирдлагын агтамын дэд захирал доктор профессор Бацүхтэй ярилцж байна. За өнөөдөр эрдэм шинжилгээний хурлыг одоо зохион байгуулснараа ямар бас ач холбогдол үр дүн гарна гэсэн хүлээлттэй оролцож байгаа.
Бид өнгөрсөн жил Турк улсын Нисланкара хотод бас ийм хэлбэрийн эрдэм шинжилгээний хурлыг хамтарч зохион байгуулсан байгаа. Тэгэхээр манай улсаас Турк улс зугаа элчин сайд Арабдангийн болд ер нь Туркууд бол өн эртний хоёр улсын харилцааны түүхээ мэдхээс орчин үеийн Монголын талаар мэдээлэл тун багтаа байд юм байна. Тийм учраас та бид орчин үеийн Монгол улсын хөгжил цэцгэлтийн талаар ер нь одоо эдийн засгийн хамтын ажиллагааны талаар улс төрийн батлан хамгаалах бодлогын талаар бусад салбаруудын бодлогын талаар Туркуудад өргөн хүрээтэй мэдээлэл өгчөөж хамтарч ажиллах шаардлага байна гэсэн ийм зүйлийг ярьсан. Тэгээ бид өнгөрсөн жил энэ чиглэлийн бас мэдээллүүдийг өгөх зорилгоор илтгэлүүд хэлэлцүүлж хоёр орны орчин үеийн хөгжлийн талаар мэдээллүүд өгч хурал хийсэн. За энэ жил энийг үргэлжлүүлээд түүхэн сэдвүүдийг оруулсан ч гэсэн мөн одоо Монгол-Туркийн хамтын ажиллагааны хүрээнд батлан хамгаалах аюулгүй байдлын чиглэлээр ямар ажил хийж болох уу, нийгмийн эдийн засгийн чиглэлээр юу хийж болох уу гэдэг ийм илтгэлүүдийг хэлэлцүүлсэн эрдэм шинжилгээний хурлыг энэ 50 жилийн ойн хүрээнд хийж байна. Тэгэхээр Монгол-Турк хоёрын хооронд одоо хоёр элчин сайдын яамд хоёр орны төр засгийн хүчин ширмаалтын хүрээнд шууд нислэгтэй болох гэж байна. 2020 оны 1-р сарын 1-ээс Улаанбаатар, Истанбул Улаанбаатар гэсэн. За Туркийн талаас одоо дараа тавьж байсан асуудлын нэг нь бол энэ шууд нислэгийн асуудал. Яагаад тэгэхээр Туркийн бизнесүүд дамжиж нисэх сонирхолгүй шууд одоо Улаанбаатарт ирж бизнесийн харилцаа тогтоох сонирхолтой байдаг гэдэг үүднээс энэ асуудал шийдэгдсэн бид бас их баяртай байна. Тэрнээс гадна чөлөөт худалдааны хэлэлцээр хийх бэлтгэлийг бол хангаад ажиллаж байна. За элчин сайдуудын ярьж байгаагаар бол одоо олон чиглэлээр Монгол-Турк хоёр бол хамтарч ажиллах болцоотой гэж сая ирж нээж өгүүлсэн бизнесийн зөвлөлийн төлөөлөлч гэсэн одоо энийг бас ярьж байна. Ялангуяа эрүүл мэнд, боловсрол, шинжлэх ухаан, за тэгээ бизнесийн олон чиглэлээр ялангуяа Турк бол хөдөө аж ахуйн чиглэлээр манайтай хамтарч ажиллах болцоотой. Малын бүтээгдэхүүнийг боловсруулах жижиг дунд үйлдвэрийг Монголд хамтарч хөгжүүлэх тийм боломж бол Туркт байгаа, дуршлагатай. Энэ чиглэлийн одоо тоног төхөөрөмжүүд, техник технологи сайн хөгжсөн ийм орн. Тэр утгаараа манайх малынхаа түүхийдийг энэ Монголдон Туркийн дэмжлэгтэйгээр боловсруулах ийм бололцоо бас байна. Түүнээс гадна одоо зарим бүтээгдэхүүнүүдийг Турк руу экспортлох ийм боломж ч байна гэдгийг ярьж байгаа. Мэдээж уул уурхаагаас гадна одоо хөдөө аж ахуй ялангуяа манайд их чухал ажил бүгдэлтэй. Тэр утгаараа энэ чиглэлээр Турктай хамтарч ажиллах, чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулчих юм бол бизнес эдийн засгийн хамтын ажиллагаа бол их өргөж ин. Ялангуяа одоо эдийн засгийн гадаад худалдааны эргэлт бол их сайжрах ийм болцоотой л гэж ингэж үзэж байгаа. За тэгэхээр Турк Монгол улс хоорондын одоо дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн хүрээнд өнгөрсөн жил ялангуяа 2018 онд хоёр улсын дотоодын худалдааны эргэлт бас 30%-аар нэмэгдсэн гэсэн юм мэдээлэл өгч байна. За энэ тоог бас цаашид нэмэгдүүлэх боломж нь за Турк Airlines буюу тийм ээ Истанбулаас Улаанбаатараас Истанбул гэсэн яг энэ чиглэлийн одоо онгоцны одоо нислэг гэж ярьж байна л да. За мөн дээрэс нь аялал жуулчлалын тал дээр бас сая энэ эрдэм шинжилгээний хурлын үед ярьж байна. За Турк улс 81 сая хүн амтай. За тэгэхээр тэдгээрийн одоо 20-30% нь л ороод ирэхэд одоо Монгол улсын одоо энэ аялал жуулчлалын салбар бол одоо нэлээд сайн сайжирна гэдэг ийм зүйл байна. Тэгэхээр туркчүүдийн хувьд одоо Монгол улсад одоо ах トゥ угийн найрамд харилцаа өөрсдийнх нь өвд эцсийн бас нутаг гэдгээр бас ирэх таатай боломжийг бүрдүүлнэ гэсэн ийм зүйл ярьж байна л да. Тэгэхээр ийм нөхцөл бололцоо ерөн хэрэг хангагдах байх гэж та харж байна. За энэ бололцоо бол үнэхээр их өргөн байгаа гэж туркууд өөрсдөө ярьдаг. Манай элчин сайдууд ч гэсэн хоёр талын элчин сайдууд ч гэсэн энийг чухал гэж үздэг. Тэр утгаараа бид нар энэ хурлын хүрээнд бас Туркийн аялал жуулчлалын холбооны төлөөллийг оролцуулж илтгэл тавиулж байгаа. Манай аялал жуулч байгаль орчин аялал жуулчлалын яамны төлөөллүүд оролцож байгаа. За худалдаа аж үйлдвэрийн танхимын төлөөлөл бас Туркээс ирсэн төлөөлөгч нартай уулзах байгаа. Хоёр орн бол энэ чиглэлийнхаа судлаачдыг бас бэлдэж байгаа. Ялангуяа сүүлийн жилүүдэд Туркд ойрхот орнуудад
манай түүх археологийн чиглэлийн мэрэгчлэтнүүд сурч тэнд бэлтгэж энэ чиглэлийн судалгаануудыг үнзгэрэлж хийх, хоёр орны эрдэмтдийн хооронд хамтын ажиллагаа хөгжүүлж, харилцан солилцож, туршлагаа солилцож, харилцан эрдэм шинжилгээний хурал хийх. Тэгээд энэ түүхийн дурсал зүйлүүдийг наривчлан судалж, олон нийтэд таниулах, хоёр орны иргэдэд таниулах энэ ажлыг хийх ийм одоо чиглэлээр их хүчин шармалт гаргаж ажиллаж байна. Энэ бол цаашдаа аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүд шинээр бий болоход хэрэгтэй ийм л зүйлүүд л дээ. Долоо хоногийн онцлох хөтөлбөр пүрэв гарагт хүрсэн мэдээ сурвалжлагуудаар үргэлжилж байна. Энэ оны эхний 9 сарын байдлаар автобусны жолооч зам тээврийн осол гаргасны улмаас 80 гаруй зорчигч гэмтжээ. Нийтийн тээврт явж байгаа автобуснуудын дийлэнх нь ашиглалтын хугацаа дууссан, за мөн жолооч нар нь хариуцлагагүй байгаа нь осол аваар гарах шалтгаан болж байна. Гэмтэл соох судлалын үндэсний төвд хүргэгдэн ирсэн энэ эмэгтэй өнөөдөр нийтийн тээврийн унаагаар үйлчлүүлж байгаад гэмтжээ. Сууж явсан автобус нь уулзуур дээр суудлын жижиг машинд зам тавьж өгөөгүй мөргөлдсөний улмаас дотор нь зорчиж явсан 2 хүн унаж гэмтсэн байна. Урагшаа ингээд бариулаас нь барьсан чинь бариул нь ингээд бас ингээ хуурцсан ингээ тийшээ шитэгдсэн. Тэгээ толгойн хозрыг хөлний өвдний хозрыг авах болчих гэж энэ саямч. Нийтийн тээврийн жолооч онгоцны жолооч шиг сонор сэрэмжтэй аюулгүй байдлаа сайн хангаж техник хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг сайтар шалгах ёстой. Гэвч энэ үүргээ биелүүлдэггүй. Он гарснаас хойш 29 явган зорчигч автобусанд мөргүүлж хүнд гэмтжээ. Улирал болгон жолооч нараас компаниуд нь өөрсдөө шалгалт авчвээ. Мэдлэгийн шалгачий. Юунд жолооч тэнсэхүү үгүй гэдгийг бас ингээд судалж ийгэсэн саналыг гаргасан. Автобус хүнээ булаацалтан уралдаж байгаад хоорондоо мөргөлдөж хүн гэмтэх осол цөөнгүй гардаг. Тиймээс нийтийн тээврийн чиглэлийг дахин судлах хэрэгтэй гэж зарим мэргэжилтнүүд үзэж байна. Хичнээн олон замнал автобусууд давхцалтай байна уу? Энийг одоо бусад зам маршрут руу одоо хуваарлаж болдоггүй юм уу? Явж байгаа хэдэн тээврийн хэрэгслийнхэн техникийнх нь насжилт бол өндөр болсон. Энэ одоо тал дээр бол одоо хотын захиргаанаас дээш бүр засгийн газрын их хурлын хэмжээнд энэ асуудлыг шийдвэрлэхгүй болохгүй нэ. Одоо нэг аж ахуйн нэгжийн жолооч зөрчил гарлаа гэхэд гэрээнээс нь бид нэр одоо торгуулийн харах хэмжээ тооцож ажилладаг байна. Өдөртөө бол нэг 50-аас 70 санал гомдол ирдэг. Автобусны жолоочийн ёс зүй нийтийн тээврийн үйлчилгээтэй холбоотой гомдол мэдээлэл иргэдээс ч их ирж байна. Нийтийн тээврийн үйлчилгээний газар он гарсаар 2000 гаруй зөрчил хүлээн авсан байна. Хотын соёлын нэгэн хэсэг бол нийтийн тээврийн үйлчилгээ байдаг. За гэтэл манай улсад энэ үйлчилгээнд ам сайтай хүн цөөн байгаа нь энэ салбарт шинжилэл хэрэгтэйг харуулж байна. Монгол улсад бүртгэлтэй 160 мянга гаруй аж ахуй нэгжээс 229 нь нийт үйлдвэрлэж байгаа эрчим хүчний 65%-ийг хэрэглэдэг байна. Тэгвэл Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз, технологийн шинжилэл хийснээр жилдээ 97 сая төгрөгийн эрчим хүчийг хэмнэж байна. Жилд 3 сая кВт-цагаас дээш эрчим хүчний хэрэглээтэй аж ахуй нэгж үүрэг хүлээсэн хэрэглэгчийн тоонд ордог. Ийм 229 аж ахуй нэгж байгаагийн нэг нь Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз. 2017 онд жилдээ 3 сая гаруй кВт-цаг эрчим хүч хэрэглэж байсан бол 2019 оны 3 дугаар улирлын байдлаар 950 мянган кВт-цаг болгож эрчим хүчний хэрэглээгээ 3 дахин бууруулжээ. Мөнгөн дүнгээр тооцвол жилийн хугацаанд 97.4 сая төгрөгтэй дүүцэх хэмжээний эрчим хүч хэмнэсэн байна. Аудитын зөвлөмжийн дагуу одоо трансформаторын ачааллыг тэнцвүүлэх гэдэг юм уу, кондишны асуудлуудыг зөв шийдвэрлэх. Тэгээд эрчим хүчний хэрэглээг зөв зүйтэй болгох сургалт семинаруудыг зохион байгуулах ажлуудыг үе шаттайгаар хийж ирсэн. Түүнийхээ үр дүнд өнөөдөр одоо 2019 оны 10 сарын байдлаар бол бид нар одоо 72 сая төгрөгийн эрчим хүчний хэмнэлтийн ашиг гаргаж чадсан гэдэг үр дүнтэй ажиллаа л гэж бодож байна шүү дээ. За Монголын үндэсний олон нийтийн радио, телевизийн хувьд гэрэлтүүлэг ихтэй коридор, фасад, үүдний хэсгийн гэрэлтүүлгийг цахилгааны зарцуулалт багтаа гэрлээр сольж сардаа 13 сая төгрөгтэй дүүцэх хэмжээний эрчим хүчний алдагдлыг хэмнэсэн байна. За үүнтэй адил бусад байгууллагууд ч эрчим хүчний хэрэглээг бууруулах шийдлийг олж байна. Тухайлбал Дулааны 4-р цахилгаан станц хоногт 10 сая кВт-цаг эрчим хүч үйлдвэрлэж байгаа ч 12%-ийг нь цахилгаан үйлдвэрлэхэд зарцуулж байна.
Иймээс 1960-70-ад оны цахилгааны зарцуулалт өндөртэй тоног төхөөрөмжөө үе шаттайгаар шинжилгээр олжээ. Аль болох одоо хэмнэлттэй хормон ажилтдаг хөтөлбөрүүд ховрогчдыг бол ашиглаад эхэлсэн байж байгаа. Ялангуяа дулаанжуулалтын тоногл дээр бол энэ арга хэмжээ бол нэлээд өндөр түвшинд авч хэрэгжүүлсэн байна. Технологи болоод тоног төхөөрөмжөө орчин үеийн дэвшилтэд одоо хайт хийх орсон тоног төхөөрөмжөөр салхиор хэрэглээ нь багасаад мөн эрчим хүчний үр ашиг гарах боломжтой байгаа. 2019 оныг ухаалаг эрчим хүчний жил болгон зарласан. За эрчим хүчний салбарт дотоод хэрэглээний цахилгааны зарцуулалт өндөр. За гэхдээ дамжуулалт түгээлтийн явцад гардаг эрчим хүчний алдагдлаа бууруулах зорилт тавьжээ. За ойролцоогоор 34.8 сая кВт- цаг цахилгаан эрчим хүчийг бол энэ алдагдлын бууруулалтаас хэмнэсэн байгаа. За энэ хэрэглэгчдийн тарифаар бодж үзэх юм бол нэг 4.8 тэрбум төгрөгийг бол хэмж ажилласан гэсэн юм дүнтэй байна. Өөрчлөлтийг нэмэгдүүлэхийн бодлогын хүрээнд энэ салбар өөрөө 33 тэрбум төгрөгийн одоо юу гаргасан? Хэмнэлт гаргасан. Өөрөөр хэлбэл энэ одоо алдагдлаа 33 тэрбум төгрөгөөр бууруулсан гэсэн. 2009 онд цахилгаан дамжуулах түгээлтийн шатанд эрчим хүчний алдагдал 17.7% байсан бол 2018 онд 14% болж буурсан байна. Цаашид эрчим хүчний салбарын алдагдлыг бууруулж эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлэхийн тулд цахилгаан дамжуулах түгээх төлөвлөлтийг оновчтой болгох, за техникийн шинжилэл хийх, ухаалаг тооцоолууртай болох, за ачаалтай хэсэгт дистанц барих шаардлага байгаа юм байна. Ингэж чадвал салбарын 23 тэрбум төгрөгийн өрийн хуримтлалыг давхар бууруулах боломж бүрднэ. Одоо та бүхэнд Баасан гарагт хүрсэн мэдээ сурвалжлагуудаас хүргэе. Чойр хотод 1969 онд Орос цэргийн дивиз байгуулагдаж 1990 оны хүртэл үүрэг гүйцэтгэж байсан. Тэгвэл хуучин цэргийн хотхонд амралт аялал жуулч сургалтын томоохон цогцлборыг байгуулсан байна. Чойрын цэргийн хотхонд Орос Монгол хоёр орны эв найрамдлын бэлэгдэл түүхийн гэрч болсон 13 метрийн өндөр Орос цэргийн хөшөөг 1975 онд барьж байжээ. Дэлхийн 2 дугаар дайны ялалтын 30 жилийн хүрээнд Гавардын 272 дугаар мотуудлын хорооны Орос барилгачид дайчид энэ дурсгалыг бүтээж байсан. Энэ удаад аймаг орон нутгаас хуучин хөшөөг сэргээн засварлаж, соёл амралт, аялал жуулчлал, сургалтын томоохон зохицлоор байгуулах ажлыг эхлүүлсэн байна. Энэ зохицлыг бүтээн байгуулснаар бид нэр энэ Гойсонбор аймгийг аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бас түүхэн томоохон үйл ажиллагааны эхлэл гэж ойлгож байгаа. Яагаад вэ гэвэл энэ цэргийн алдар хөшөө маань Монголд бол цөөхөн байдаг хөшөөний нэг. Энэ хөшөөг бол одоо урд байсан зөвлөлт улсын одоо дайчдын гараар бүтсэн энэ хөшөө. Энийг одоо бас зөвлөлт улсын одоо Орсын холбооны улсын иргэд маань бас манай Гойсонбор аймагт ирж энэ хөшөөг дурсан санаж энэ хөшөөний дэрэг дурсгалын зураг авахгүй болж за энд одоо аав ээжигээ амьдарч байсан газрыг үзэж харж өөртөө зарим нэгэн төрж өссөн ийм газар нутаг байгаа учраас энийг бид нэр одоо ингэж бүтээн байгуулснаар цаашдаа Гойсонбор аймгийн эдийн засаг болон аялал жуулчлалын салбартаас томоохон хөрөнгө оруулалт болно гэж бид нар үзэж байгаа. Энэхүү зохицлбор байгуулагдаж байгаа нь Монгол улс, Оросын холбооны улсын уламжлалт найрсаг харьцааг баттхан хөгжүүлэх, батлан хамгаалахын ирээдүйн шинжилэл, дэвшилт чухал үүрэг үзүүлж байна гэдгийг албаныхан онцолж байна. Монгол зөвлөлтийн арга түмний, Монгол Оросын арга түмний найрамдал хамтын ажиллагааг харуулсан бүтээлүүд их олон бий. Би энийг зөвхөн орлог, орон сайхны талаас нь ярьж байгаа юм биш. Барьж байгуулсан объектууд, байшин барилга, үйлдвэрүүд, сангийн аж ахуйнууд ингээд ярих юм бол энэ бүхэн Орос, Монгол хүмүүсийн гараар үтсэн манай хоёр орны найрамдал хамтын ажиллагааны бэлэг тэмдэг болсон ийм сайхан объектууд байдаг. Тэгээд энэ өнөөдрийн энэ сэргээн босгосон энэ объект бол манай хоёр орны сэргийн хамтын ажиллагааны бас нэг томоохон илэрэл. Энд их олон Орос хүн, их олон зөвлөлтийн хүмүүс цэргийн алав хааж энд амьдарч ажиллаж өр хүүхдээ өсгөж хүмүүжүүлж байсан ийм түүхтэй газар. Тэр хүмүүс ч гэсэн одоо бас энэ үйл явдлыг хараад баярлах болов гэж бодож байна. Бид цаашдаа тэр хүмүүстэй холбоо тогтоож тэдний өр хүүхдийг энэ газрыг ирж үзэх боломжийг олгож байгаадаа бас их баяртай байна. Цогцлоор бол нээлттэй хийж байгаа нь бол энэ орон нутагт одоо батлан хамгаалах бодлого, зөвшөөрлийн үйл ажиллагааг сурчлах, хүүхэд залуучуудыг эх оронч, цэрэг эх оронч үзэл хүмүүжлэлээр төлөвлөшүүлэхэд маш том одоо цогцлоор болж байгаагийн
илтгэр харуулж байгаа энэ сайхан үйл ажиллагаа болж байна гэж би үзэж байгаа. Цаашид уг цогцлборыг түшиглэн музей болон орон нутгийн хамгаалтыг зохион байгуулах удирдлагын байр, сургалтын танхим, байлдааны буудлын зэвсгэлийн болон спорт бууны буудлах их зориулттай байгууламжуудыг барихаар зураг төвсийг боловсруулж байна. Хүнсний ногоо жимсхэн тариаланчдын улсын зөвлөгөөн төрийн ордон зохион байгуулагдлаа. Энэ үеэр тариаланчид салбартаа тулгамдж байгаа асуудлууд цаашдаа хийх ажлуудынхаа талаар ярилцсан байна. Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор зохион байгуулж байгаа хүнсний ногоо жимсхэн тариалагчдын улсын үндэсний зөвлөгөөнд нийт 400 гаруй салбарын төлөөлөл оролцож байна. За бид боловсруулах үйлдвэрлэлийн төлөөлөлтөд уулзаад байна. Тэгэхээр танай үйлдвэрлэлийн хувьд одоо сүүлийн жилүүдэд ямар ахис төвчлөлтэй ажиллаж байна? Бодлогын хүрээнд бас шинжлэх шаардлагатай ямар зүйл байна гэж үйлдвэрлэгчдийн зүгээс үзэж байгаа байна. За тэгэхээр манай салбарынхан бол одоо маш их ахис төвстэй ажиллаж байна л да. Өнгөрсөн сүүлийн 2 жил бол бид нар ногоочтой дэмжих зорилгоор үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх зорилгоор үргэс тэмхэнээр нэлээд одоо ахиц гарсан байгаа. За түүний нэг жишээг бол анх бол үргэс тэмхийг бол 500 төгрөгөөр худалдаж авдаг байсан бол бид бүхэн 1000 төгрөг олгож чадсанараа өнгөрсөн жил бол одоо тариалагчдын тоо маань нэмэгдээд түүхэдийн хангамж сайжирсан байгаа. Манай компани зүгээс гэхэд бол жишээлбэл энэ жил бол 1000 орчим тонныг үйлдвэрлэлд нэвтрүүллээ. За ингээд энүүгээрээ бол бид бүхэн яаж гэнэ вэхээр хамтраад бас энэ амжилтанд хүрч болно гэдгийг бол харууллаа. Өмнө тулгарч байгаа гол асуудал нь юу байна? Тухайлбал одоо гаднаас оруулж ирж байгаа импортын бүтээгдэхүүн илүү хямд энтер байна уу? Яг ямар байдлаар өрсөлдөх одоо асуудал тулгарч байна? За тэгэхээр зах зээлийн судалгаанаас аваад үзэхэд бол импорт болон дотоодын үйлдвэрлэгчийн харьцаа бол асар ялгаатай байгаа. Дотоодын нийт үйлдвэрлэл бол 23% эзэлж байгаа бол импортын бүтээгдэхүүн 77% эзэлж байна. Эннээс харахад бол бид бүхэн бас энэ импортыг бууруулах тал дээр илүү их төр засагтайгаа нийлж байгаад илүү бодлого боловсруулж ажиллах нь илүү үр дүнтэй юм а гэж бодож байна. Үйлдвэрлэлийн одоо хүнсний бүтээгдэхүүний бас нэр төрлийн нэмэгдүүлэх тал дээр анхаарах хэрэгтэй гэж бас сая салбарынхны зүгээс илэрхийлж байна шүү дээ. Тэгэхээр яг одоо үйлдвэрлэл эрхлэгч байгаа хүмүүсийн хувьд тэгээ нэр төрлөө олшруулах тал дээр ямар бодлого хэрэгжүүлж байна? За тэгэхээр сая үргэс тэмх энэ жил 1000 тонн авсантай холбоотой манай компани жишээ аваад үзэхэд манай компани бүтээгдэхүүн 17 нэр төрлийн үргэс тэмх ингээд худалдаанд гаргаж эхэлж байна л да. Тэгэхээр асуудал бас тулгарч байгаа. Дахиад нөгөө импортлогч нар маань бас сүлжээ дэлгүүрийн эзэдүүд бас байдаг. Энд тэгэхээр бидний одоо бүтээгдэхүүнийг бас борлуулах тал дээр одоо бас хойрог хандж байгаа ийм явдал байгаа. Энэ дээр бас бодож үзэх асуудал байна гэж бодож байна бас. Энэ тулгарч байгаа асуудлаа одоо шийдвэр гаргагчдад танилцуулж үзсэн үү? Ямар байдлаар зохицуулах боломж? Ерөнхийдөө бол импортын татварыг тийм ээ 20% хүртэл одоо хэмжээнд нэмэгдүүлж чадах юм бол эднэрийн бас оруулж ирээд бас энэ зарах юу маань бид нартай өрсөлдөх чадвар маань тодорхой хэмжээгээр доошлно. Дээрээс нь сүлжээгээр нь дотоодын яг боловсруулах үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг зөвхөн ногоог нөөтөс чөлөөлөх биш юм. Боловсруулах үйлдвэрийн бүтээгдэхүүнийг тэр чигээр нь нөөтөс сүлжээгээр нь одоо чөлөөлж өгөх юм бол илүү одоо үр дүнтэй болох юм аа. Улсын хэмжээнд нийт хүнсний ногоо жимсхэн тариалагч 2000 аж ахуй нэгж 20,000 иргэн байдгаа гэсэн тоо мэдээллийг салбарын яамны зүгээс танилцуулж байсан. За тэдний төлөөлөл болох боловсруулах салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компани төлөөллөөс бид та бүхэнд ярилцлага авч мэдээллийг хүргэлээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сэтгүүлч уран бүтээлчид гендрийн мэдрэмжтэй сэтгүүл зүй сургалтад хамрагдлаа. За энэ удаагийн сургалтын хамгийн гол онцлог нь Монголын мэдээ телевизийн 21 аймаг дахь сурвалжлагчид энэхүү сургалтанд суусан явдал байлаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сэтгүүлч уран бүтээлчид гендрийн мэдрэмжтэй одоо сэтгүүл зүг яаж бий болох вэ гэдэг дээр бол мэргэжлийн хүмүүсээс сургалт зөвлөгөө авч байна. За энэ удаагийн сургалтын онцлог нь 21 аймагт одоо төлөөлж мэдээллийг шуурхаа дамжуулдаг одоо сэтгүүлчд маань оролцож байгаа. За сургалтанд ямар одоо зөвлөгөө мэдээллийг өгч байгаа, ямар одоо мэргэжлийн хүмүүс ирж одоо чиглэл өгч байгааг бас тодруулахаар бид салбарын мэргэжилтнүүдтэйгээ уулзаад байна. Ерөнхийдөө энэ сургалтын үр дүнгээс тийм ээ бас олон одоо бас давуу тал харагдана. Яг орон нутагт ажиллаж байгаа сэтгүүлчид маань бас нэлээд олуулаа ирж хамрагдж шүү дээ. Тийм ээ бас манай энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол Монголын хэвлэл мэдээллийн салбартаа бас томоохон байр суурийг эзэлдэг.
21 аймагт радиогийн сурвалжлагч, телевизийн сурвалжлагч, за хэлийн чандад бас одоо сурвалжлагч нар ажилладаг. Тэгээ энэ удаад орон нутагт ажиллаж байгаа телевизийн сурвалжлагч нар за мөн түншлэн Монголын мэдээ агентлаг, радио, телевизийн нийгмийн эдийн засгийн чиглэлээр одоо мэдээ нэвтрүүлэг бэлддэг сурвалжлагчтай одоо гендрийн мэдрэмжтэй сэтгүүл зүй гэдэг энэ сургалтыг гендрийн үндэсний хороо болон Монголын хэвлэл хүрээлэнтэй хамтран зохион байгуулж байна. За манай сэтгүүлчид бол нийгмийн амьдралын үйл явдлыг бол өдөр тутам, цаг тутам, минут тутамд одоо мэдээлдэг. Гэтэл одоо энэ хүйсийн тэгш эрхийн талаар за мөн түншлэн тэр байдлыг хэрхэн яаж илэрхийлж мэдээлэх вэ гэдэг тал дээр одоо бас заримдаа одоо манайхан алддаг. За ихэнхдээ бол одоо бас зөв мэдээлдэг ийм хэвлэл мэдээллийн байгууллага. Гэхдээ л нийгэм маань их өөрчлөгдөж байна. За энэ эрэгтэй эмэгтэй хүйсийн тэгш эрх нийгмийн оролцооны асуудлын талаар бол сэтгүүлч бол байнга одоо шинэ мэдээлэлээр бол өөрийнхөө мэдлэг сэтгүүл зүйд одоо баримталж байгаа арга чадвар, ур чадвараа бас байнга баяжуулж авах юм шаардлагатай байдаг. Тийм ч учраас одоо сэтгүүлчдийнхээ мэдлэг боловсролыг бас нэг удаадаа бас дахиад ингээд нэг дээшлүүлж яана гэж ойлгож байна. За баярлалаа. Өнөөдрийн сургалтанд за гендрийн үндэсний хороо болон за хэвлэлийн хүрээлэн за мөн Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль гэдэг яг энэ гендрийн мэдрэмжтэй сэтгүүл зүг бий болгох гээд бас судалгаа шинжилгээ хийдэг. За энэ дээр бас одоо анхаарал хандуулдаг гадны төлөөллүүд ирсэн байгаа. За бид бас зочинтойгоо уулзаад байна. Өдрийн мэнд хүргэе. Ер нь хэвлэл мэдээллийн байгууллагууд сэтгүүлчид энэ дээр ер нь яг юун дээр хамгийн чухал ач холбогдол өгөх хэрэгтэй вэ? Юун дээр хамгийн гол нь тийм анхаарах хэрэгтэй вэ? Гендрийн мэдрэмжтэй сэтгүүл зүй гэдэг маань нийгэмд хүрч байгаа мэдээлэл ямарваа нэгэн байдлаар үзэгч, уншигч, сонсогч иргэдийг нас, хүйс, мэрэгжил, боловсрол, шашин, шүтлэг нийгэмд эзэлж байгаа байр суурьаар нь ялгуурлан гадуурхаж болохгүй гэдэг энэ зарчмыг хэрэгжүүлэх одоо нэг арга хэрэгсэл байгаа. Хэвшмэл ойлголт гэдэг зүйл өөрөөр хэлбэл эмэгтэй хүн эмэгтэй учраас ийм байх ёстой. Эрэгтэй хүн угаасаа байглаасаа эрэгтэй эрг хүйсний учраас нийгэмд жишээлбэл алсын хараатай улс төрийн өндөр албан тушаал эрхлэх ёстой. Эмэгтэйчүүд болохоор гэртээ хүүхдээ хараад одоо ийм үүрэгтэй гэдэг ийм урьдчилсан одоо дүгнэлттэйгээр мэдээлэлд хандахыг бид нэр хэвшмэл ойлголтод суурилсан мэдээлэл сэтгүүл зүй гэж үзээд байгаа. Гендерт суурилсан хүчирхийллийн талаар маш нийтлэг буруу ойлголт байдаг. Энийг сэтгүүлчид бас иргэдэд ойлгуулж, тайлбарлуулж, залруулах шаардлагатай байгаад байдаг. Жишээлбэл гендерт суурилсан хүчирхийллийг үйлддэг хүмүүс өөрөөр хэлбэл гэмт хэрэгтнүүд бол үндсэндээ одоо нэг бол аригчин эсвэл ядуу хүн байдаг, эсвэл одоо нийгмийн одоо ямарваа нэгэн тодорхой байр суурьгүй юм хүмүүс л хүчирхийллийг үйлддэг гэсэн ийм ойлголттой байгаад байдаг. Яг үнэндээ бол хүчирхийлэгчид нийгмийн бүхий л салбарт байдаг. Дээрээс нь жишээлбэл гендер суурилсан хүчирхийллийг танихгүй хүмүүс үйлддэг гэж ойлгодог. Гэтэл судалгааганаас харахад бол нийт үйлдэгдсэн гендер суурилсан хүчирхийллийн 70% гэр бүл ойр дотны хүмүүс байдаг. Дээрээс нь эмэгтэйчүүд өөрсдөөсөө болж хүчирхийлэлд өвддөг гэдэг түгээмэл буруу ойлголт байдаг. Дээрээс нь ядуурлалт өртсөн нийгмийн эмзэг бүлгийнхэн хүчирхийлэлд илүү өвддөг гэдэг бас буруу ойлголт байдаг. За энэ бүхний сэтгүүлчид мэдрэмжтэй мэрэгжлийн түвшинд хандах. Яагаад тэгэхээр энэ бүгд буруу ойлголтууд учраас залруулж ойлгуулахаас гадна зүгээр ердийн өдөр тутмын мэдээлэлтэй жишээлбэл их сурвалжийн тэнцвэрийг хангах. Ямар ч одоо мэдээлэл, ямар ч агуулгад сэтгүүл зүйн агуулгад анализ хийгээд үзэхээр тодорхой төрлийн мэдээлэлд эрэгтэйчүүд давмгайлж идэг. Жишээлбэл улс төрийн мэдээлэл, эдийн засгийн үйл ажиллагааны мэдээлэл, боловсрал, соёлтой холбоотой мэдээлэл эмэгтэйчүүд үргэлж давмгайлж идэг. За дээрэс нь гэмт хэргийн тухай мэдээлэлд эмэгтэйчүүд үргэлж хохирогч болж харагддаг. Мэдээж хэрэг хохирогч байгаа учраас хохирогчийг л харуулж байгаа бахал та. Гэхдээ яг ийм одоо тодорхой эмэгтэйчүүд бол ер нь нийгмийн тодорхой бүлэгт их сурвалж болж тодорхой өрөөсгөл мэдээллээр олон нийтэд хүрээд байгаа учраас өнөөдөр хэвшмэл ойлголт манай нийгмийн бүхий салбарт маш их хүчтэй байгаа.
Тийм учраас л бид нар гендерийн мэдрэмжтэй сэтгүүл зүй гэдэг маань өнөөдөр яг юу илээ өдөр тутмын мэдээлэл бэлтгэж байгаа хүн би өнөөдөр мэдээлэл авахдаа ямар төвшний ямар их сурвалжуудтай харьцсан билээ. Яг энэ салбарт эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш оролцоотой үүрэгтэй байгаа юу? Хэрвээ тийм биш бол яагаад гэдэг асуудлыг гаргаж ирэх. Хэрвээ тэгш байгаа бол их сурвалжаа тэнцвэртэйгээр оруулах шаардлагатай байдаг. Гэх мэт ийм мэрэгжлийн анхаарах ёстой зарчмууд байдаг учраас энэ талаар өнөөдөр сургалтын явцад ярилцаж ойлголцох шаардлагатай байгаа. Үзэгч та бүхэн өнгөрч байгаа 7 хоногт улсын хооронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллүүдийг танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно.